гардмаргадсан бол түүнийх нь нартал дээр Сүхбаатар аймгийн төмөн цогцмын төмөн мургацын инкватын өнгөн адуу Баян Өнгөр аймгийн адуу цогцмын журам дурдгалын уяаш инкватын хурдан саард маргараад ирсэн байна. За мөн одоо саарал дээртэй сайхан хүрэн мөрнөг одоо гараад ирсэн саарал дээртэй хүүхэдтэй Баян Өнгөр аймгийн маацхан сумын уяаш самдаг дөржийн хурдан зэрдмэр гарч иржээ. Түүнийх нь нартал дээр улаан хүрэн дээртэй хүүхэдтэй зэрдмэр галуутын төвшин мэрийн зэрдмэртэй тун адилхан мөр харагдаад өнгөрлөө. Баян Өнгөр аймгийн цогцмын хугуул Монголын мөрөн спорт уяаштын холбооны тэргүүндэд ирэнгээлэх занганы бүр бүчгийн хурдан зэрдмэр сая удаа харагдаад өнгөрсөн. Энэ хэдэн мөрний хамгийн ард талд нь Баян Өнгөр аймгийн баацхан сумын Чойдөржийн инг малангийн хурдан хонгромор гарч ирсэн уршилж байгаад Өвөрхан аймгийн бүгд сумын Эрдэнэ уйлийн хурдан хармөр мөн одоо Баян Өнгөр аймгийн баацхан сумын хугуул аймгийн хүнсөлтөө ачхуйн газрын дарга Баттрын хурдан хөрөмөр одоо ногоон хандаг хурдтай хөөхөдтэй гараад ирсэн. Түүнийх нь зөвлөлтөөр яваад байгаа хүрэн дээлтэй хөөхөдтэй сайхан зэрдмөр галуутын төвшин бэрийн зэрд алдсан мөр байна. Өнгөн дээр нь бол одоо ягаан хурдтай хөөхөдтэй нэг номертэй мөрцөн хулмөр уршлаа байгаа Баян Өнгөр аймгийн Баян Өнгөр сумын Даваатрынгийн хурдан хулмөр. За ингээд их насны мөрдийн хурлааныг Баян Өнгөр аймгийн богд сумын үеэч бие бишийн цахилгаан хадсан мөр бол одоо хөдөлсөн яваарэ. Харахгүй бол одоо хонгор нутгийн хурдан төмөн экүди нэг нь бол одоо бие биш хадсан мөр л доо. За хам хүчүүн дээр Баян Өнгөр аймгийн Баян Өнгөр сумын Даваатрынгийн хурдан хулмөр гараад ирсэн. За 17 оны Монгол төрийн хөл зингэд наадан төрүүлсэн Өвөрхангай Мямсрынгийн хурдан хармөртөө угшил холбогддог тэр Төв аймаг соёлын төрүүлээд Өвөрхангай бүсэд 6 дурдалж үсэн хурдан холмөртөө тун төстэй хүмэр байна. Магадгүй ус одоо отон насан мандаа уян дээрээс мордсон байхыг үгүйсгэн аргагүй юм одоо холмөр байна. За занганы бүрэн хүчний хурдан зэрдмөр энэ дэмөрнийх нь хөнгөн дээр гараад ирсэн бол Баян Хонгорынгийн алуу сумын хугуул журам дурдгалын уяаш инкватын хурдан саарлмөр одоо түүний ард талд хайр шаргал жуутын юм нэми хурдан саарлмөр ахиад ард тал дээр нь гарч ирсэн энэ дэмөрнийх нь хөнгөн дээр Баян Хонгорынгийн баацхан сумын самдаг дөржийн хурдан зэрдмөр гарч иржээ. За ингээд их насны мөрдийн уралдааны 10 хэдийн одоо багцаагаар явж байгаа мөрдөд Баян Өнгөр аймгийн Баян Лиг сумын Баян Мөнхийн хурдан зэрдмөрний ард тал дээр за их насны мөрдийн уралдааны амын хүзүүн дээр гарч иж уралдаад үсэн биерэн дүүхэн зүйлтэй заахан хөрөмөр одоо чаахан хойшилсан байгаа харагдж байна. Баян Өнгөр аймгийн баазан сумын Инг Амглангийн хурдан буурлмөр мөн одоо харагдаад өнгөрлөө. За саарал дээлтэй хөөхөдтэй заахан саарал мөр нэг одоо гарч ирсэн энэ хэдэн мөрнийхөө хөнгөн дээр. За Баян Өнгөр аймгийн уяач Батсайхны хурдан буурлмар гарч ирсэн. Баян Өнгөр аймгийн заг сумын Батсайхны хурдан буурлмар Баян Өнгөр аймгийн жаргал сумын уяач Инкотын 70 хэр гэдэг мөрөөс одоо гараад ирсэн уршилж байгааг сайн мэдэл ажийн дүрэнд үзэгчтэй охин талтан гарлаа. За их насны мөрдийн уралдааны 10 хэдийн мөгцөөр явж байгаа мөрдүүдийг харуулсан энэ гурав мөрний наадалд нь Баян Өнгөр аймгийн баазан сумын Инк Амглангийн хурдан буурлмар за арийн гурав мөрний өнгөн дээр бол одоо гарсан цагаас эхэл сайхан дархин дурлдаад байгаа Баян Өнгөр аймгийн Баян Овоо сумын уяач Таврынгийн хурдан соёлогтой урмөр ус одоо гараад ирсэн. Энэ наагур яваад байгаа цагаан дэлхийн нэтэй ногоон дэлтэй үхэттэй хармөр бол Баян Өнгөр аймгийн Баян Өнгөр сумын уяас Таврынгийн хурдан хонгромөр юм байгаа юм хармөр юм байгаа юм үзэгчтэй. За Таврынгийн хармөрны цаан талд нь одоо ихнесний мөрдийн уралдааны амын хүзүүн дээр сайхан гарч ирж үсэн. Биерэн дүүхэн зүйлтэй хөрөмөр одоо гараад ирсэн байгаа. Хүүхдийн номер харагдахгүй байгаа учраас хөрөмөрийг бол одоо танихгүй байна. За өнгөн дээр нь одоо шар өмөдтэй үхэттэй сайхан хулмөр гараад ирсэн. Өвөрхан аймгийн богд сумын Батчрахлын хурдан хулмөр байгаад Баян Өнгөр аймгийн Баян Лиг сумын уяач Баян Мөнхийн хурдан ухаамөр Төв аймгийн Сэргэлэн сумын уяач Инг Тайвны Инг Баярын хурдан буурлмөр за тэр цаадлаар нөгөө саарал дээлтэй хөөхөдтэй хөрмөр замаас одоо гарч үз гарах гээд байгаа юм шиг харагдаад байна. Баян Өнгөр аймгийн баазан сумын самдаг дөржийн хурдан зэрд гэдэг мөр юм байнамаа. За Инг Тайвны Инг Баярын хурдан буурлмөр одоо энэ хэдэн мөрнийхөө хамгийн ард талд нь үршлээд байгаа. Баян Өнгөр аймгийн Галуу сумын Журам дурдгалын уяач Инкватын хурдан саарлмөр соёлын үрийн бол одоо Сүхбаатар аймгийн Төмөн зүгт болон за Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын зохион байгуулагдсан Дархан хаан уулын тахлаг ивэр зангид наадам аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан гээд олон ном наадамд одоо төрүүлсэн харахгүй одоо хурдан мөрөө Зүүн Монголд бол одоо Сүхбаатар аймгийн Төмөн зүгт сумын Төмөн мургацын Инкватын саарал гэдэг нэрээр заард гарсан Жавхлан жиргийн урд уралдаанд хоёр удаа хайр гараар уралдасан ийм одоо хурдан мөр юм байгаа юм. За энэ хэдэн мөрний хамгийн ард талд нь Гөхөлтэй хармөр уршлаа эхэд сайхан дархан дурдсан Инг Тайвны Инг Баярын буурлмарынх нь өнгөн дээр хүрэн дээлтэй хөөхөдтэй том хөрмөр гараад байсан галуутын төвшин бэрийн зэрэг талсан мөр юм байгаа юм. За өнгөн дээр нь бол одоо шаргал жуутын бимнми хурдан саарлмар гарч ирсэн. За хамгийн ард талд нь Өвөрхан аймгийн богд сумын Эрдэнэ уйлийн хурдан хармөр байгаа. Энэ хурдан мөрний хамгийн ард талд нь Баян Өнгөр аймгийн галуут сумын журам дурдгалын уяаш Инкватын хурдан саарлмар. За дунд талд нь Баян Өнгөр аймгийн баазан сумын Чойдөржийн Инг Амглангийн хонгорн гэж дорн аймгийн аймгийн ард талд яаж хоёр сайхны хурдан адуу хонгор нутагтай хор гарын хайргад төрүүлсэн ийм одоо зартай төмөн их гарч ирсэн бол наа талд нь Батрын хурдан хөрмөр байгаа. За ингээд их насны мөрдийн уралдааны өнгөн дээр Баян Өнгөр аймгийн богд сумын сумын ард талд яаж бие бишийн захилгаан хандсамар хөдөлсөн яваарэ. Төхөөрөмжүүн наадал 97 хурдан төмөн ихийг газар дээрээсэн гарч одоо хөдөлсөн да харахгүй бол одоо хурдан мөр юм. За энэ бол одоо Хинтэй аймгийн Бурундэр сумын хонгон адуу Баян Өнгөр аймгийн Баян Өнгөр сумын 60 жилийн ой болон богдын бүсийн уралдаан Баян Овийн бүсийн уралдаан ингээд том жижиг ер нь олон уралдаан төрүүлж харагдсан төрмөл хурдан төмөн ихэ. Хонгор нутгийн хурдан сайхан төмөн нэг өнөөдөр энэ галуу сумын зохион байгуулагч Баян Өнгөр хайрхан уулын тахлаг ивэр зангид наадам аймгийн алдарт үеэж Батмөнхийн жогсон долон Батмөнхийн зорбоо гэсэн ахトゥу нарын алдарт үеэ цолны медалаг аймгийн бүсийн уралдааны их насны мөрдийн уралдааныг хөтөлсөн яваарэ. За амын хүзүүн дээр Баян Өнгөр аймгийн галуу сумын журам дурдгалын уяаж Инкватын хурдан саарлмар айргийн гурав дээр Баян Өнгөр аймгийн баазан сумын хугуул
аймгийн хүнсөдөө ажхуйн газрын дараа Батрын хурдан хөрөмөр хязаалан үрэ намын гээний дэншиг наадам долоо дуртаж өсөн юм одоо хурдан мөрөө аймгийн алдарт бий аж бат үеэс алгыг нь тааруул тэгээд сан эргийн дөрөв дээр яваад хонгормор бол одоо Баян хонгор аймгийн баазгаан сумын Чойлорчин инкем болонгийн хурдан хонгормор Дорн аймгийн аймгийн алдарт бий аж Баяр сайхны хурдан адуу өнгөнийх нь хатсан мөр Хинтэн аймгийн Бор өндөр сумын хурдан адуу Аман үзүүний саарал мөр Сүхбаатар аймгийн Түмэн цогц сумын хурдан адуу за гурван хөрөмөрний өгшлийг бол одоо сайн мэдэхгүй байна за дөрөв дээр яваад хонгормор бол одоо Дорн аймгийн хурдан адуу юм байна маа За ингээд үзүүрийн дөрвөмөр бол одоо арийнхаа мөрөөс Милен Зэрэгэн болсон арийнх нь одоо тавмөр одоо хоорондоо ойрхон юм байна. Өнгөн дөрөнд төв ангийн сэргийлэн сумын Монгол улсын мандаа байт амин гомбын дэ шагсны юу анги тайвны инквири хурдан буурдмөр. За түүний ард талд шинэ нэстийн юмжийн хурдан хармөр байгаа. За шаргал жуудын юм нэмийн хурдан саарлмөр. Хамгийн ард талд нь Баян хонгор аймгийн баазгаан сумын сандаг дөрчийн хурдан зэрэлмөр гэсэн юм хэдмөр одоо гараад ирсэн. За сандаг дөрчийн зэрэлмөр биш үн шүү үзэгчтэй Баян хонгор аймгийн гал улсын юм яаж төвшин мэрийн зэрэг талцсан гэдэг мөр одоо гараад ирсэн болтой байна. За дөрвөмөрнийх нь өнгөн дөр Монгол төр их үйлс ингээд наадмаас 13 айраг үрдсэн богд дүнжин гарын уулын өөр үеийн одоо зартай сайн уяачдын нэгэн болох Амнин гомбын дашагсны ажгүй инк тайвны инквири одоо хурдан буурдмөр гараад ирсэн бол Өвөрэн аймгийн богд сумын Эрдэнэ уурийн хурдан хармөр. За энэ нөгөө саарал дээлтэй үхэд баазгааны сандаг дөржийн зэрэг гэдэг мөр сая л одоо харагдаад өнгөрч өгшөг байх юм. За саарал уттай үхэд цахан хонгормор дархин дуралдаад байгаа хүүхдийн номерос одоо харагдаад байгаа. Энэ харагдаад өнгөрч байгаа бор мөр бол одоо Баян хонгор аймгийн баян овоо сумын Тав сүрэнгийн хурдан бормор юм байгаа юм. Ари хэдэнбэрнийх нь өнгөн дээр Наран эмбүүгийн хурдан буурмор уршилж байгаа харагдаж байна. Баян хонгор аймгийн жаргалын сумын инквирийн одоо хурдан далайн зэр гэдэг мөр одоо гараад ирсэн. Далайн хэр гэдэг мөр одоо гараад ирсэн байгаа. Хатагтай сайхан хэр мөр уршилж байгаа. Баян хонгор аймгийн баазгаан сумын хүрэл зүхийн хурдан хэр мөр байна. Дунд олон шарын мөттэй өгөөтэй Өвөрэн аймгийн богд сумын Бачрахлын хурдан холмөр байна. За мөн одоо тэр тэнгэр уцтай үхэтэй сайхан буурлмөр одоо гарч ирсэн үстэй байгаа. За тэр бол одоо Баян хонгор аймгийн загсмын Батсайхны хурдан буурлмөр. За энэ дэлгэсний харагдаж байгаа шар хамгаалтын малгайтай үхэтэй сайхан хонгор буурлмөр бол Баян хонгор аймгийн баазгаан сумын яаж инк амгалангийн хурдан буурл гэдэг мөр юм байнамаа. Ингээ Баян хонгор аймгийн галуун сумнаан зохион байгуулагч аймгийн мөсний уралдааны үзүүрийн хөрмөрийг үзэгчтэй охиндээ сайхан харуултаа хамгийн ард талд нь Өвөрэн аймгийн богд сумын Эрдэнэ уурийн хурдан хармөр гараад ирсэн. За мөн одоо Баян хонгор аймгийн Баян хонгор сумын Даваа сүрэнгийн хурдан хармөр байгаа. Шаргал жуутын нэмнэмийн хурдан заарлмөр өнөөдрийн хөлс ингээл наадан гарсан загасаад бас одоо дахин заахан уралдаа. Төв аймгийн сэргийлэн сумын үеэд инк тайвны инквири хурдан буурлмөр одоо энэ дэлгэсний харагдаж байна. Өнөөдрийн наадмын хамгийн холбоотой төлсөн юм одоо уяаж. За энэ одоо өнгөн дээр нь яваад байгаа хармөр бол одоо Баян хонгор аймгийн шинэ сумын Бямживи хурдан хармөр одоо гарч ирсэн уршилж байгаа. За үзүүрийн дөрвөмөрийг үзэгчтэй охинд ахаа заахан харуулхад Баян хонгор аймгийн богд сумын сумын алдарт бий аж бие бишийн захиалгын хадсан мөр нь хөтөлсөн яваарэ. Баян хонгор аймгийн галуун сумын 6 дугаар үгийн малчин ард журам турд галын уяаж инкуапи хурдан саарлмар хамаа хөдлөндөр айргийн ур дээр аймгийн алдарт бий аж хатын үйл урлуулж байгаа. Баазгаан сумын хөвгөл аймгийн хүнсөдөө ажхуйн газрын дараа Батрын хурдан хүрмөр одоо гараад ирсэн. За хүрмөр одоо нутаг үнэн одоо байгаа. За Батрын одоо өөрийнх нь унган мөр гэсэн шиг санагдаад байгаа юм. За цаа талд нь Баян хонгор аймгийн баазгаан сумын Чойлорчин инкем болонгийн хурдан хонгормор одоо хэвээрээ байгаа. Хонгормор одоо хонгор нутагтаа 20 гаруй хэрэг дээр үлсэн юм одоо зартай хурдан нөмөнийх юм байгаа юм. За ингээд үзүүрийн дөрвөмөр арийнхаа мөрдөөс бол одоо Милен Зэрэгэн болсон. За айргийн нав дээр бол одоо Баян хонгор аймгийн шинэ жин сумын уяаж Бямживи хурдан хармар гараад ирсэн. Аймгийнхан бүсийн уралдаанд бас айр гэдэж үйсэн сум руу нутагтаа бас л олон дөрүүлж ярагдсан юм одоо хурдан мөр байгаа. За 6 дээр төв аймгийн сэргийлэн сумын уяаж инк тайвны инквири хурдан буурлмөр гараад ирсэн. Инк тайвны инквири гэдэг уяаж бол одоо төв аймгийн мэр зингэл наадмад бас буурл зоёлын дөрүүл гэж үйсэн сүүлийн хэдэн жил төв аймгийнхан мэр наадмаас бас айр гэдрүү алдахгүй байгаа юм одоо сайн уяаж. За арийн хоёр мөрнийх нь өнгөн дээр бол одоо баазгааны сандаг дөрчийн зэрэлмөр орж ирсэн юм шиг байна. Төрөнд одоо замаас гаргаад байсан эргэж замдаан ороод одоо 7-8 багцаа гаргаад ирсэн байна. Галуутын төвшин мэрийн хурдан зэрэлмөрнийх нь өнгөн дээр Баян хонгор сумын даваа сүрэнгийн хурдан хармар гарч ирсэн байна. За энэ сойлготой бормор гарсан цагаас эхэл дархин дурлдсан даако. За Баян хонгор аймгийн баян овоо сумын үе тав сүрэнгийн хурдан бормор юм байнамаа. Арийн хэдэн мөрнийх нь өнгөн дээр Өвөрэн аймгийн хайрхан дулаан сумын үе Наран эмбүүгийн хурдан буурлмор гараад ирсэн уршилж байгаа. За мөн одоо Баян хонгор аймгийн заг сумын уяаж Утсайхны хурдан буурлмор түүнийх нь ардал дээр Баян хонгор аймгийн жаргалын сумын Инкултын далайн хэр гэдэг мөр одоо харагдаад өнгөрлөө. Баян хонгор аймгийн баазгаан сумын Инкем болонгийн хурдан хул буурлмор энэ төмөрний өнгөн дээр байгаа. Өвөрэн аймгийн богд сумын Бачрахлын хурдан хулмор. За цаа талаар нь одоо сагаан нэмнэтэй жижигхэн ухаамор уршилж байгаа. Баян хонгор аймгийн баян дэг сумын Баян мөнхийн хурдан ухаамор. Баян хонгор аймгийн баян дэг сум гэдэг бол одоо Монголын шүлэн хурдан мөрдийн их хурдуралдаанаас олон мөрийн хэрмөр одоо энэ нутгийн одоо нэрийг гаргаж айрыг дурдалж байсан юм одоо сайхан дүүхтэй нутаг. За ингээд үзүүрийн мөрдүүдийг үзэгчтэй ахын дэ ахиад одоо хариулахар манай зургалаж уршилсан. Хатагтай сайхан хэрмөр бол одоо Баян хонгор аймгийн баазгаан сумын
хүрл сүхий хэрмөр өнөөдөр наадмын ихэд одоо хойноос гарч ирсэн жаргалтын инкултын дадаа хэрмөр байгаа. За мөн одоо даваа сөрөнгийн хурдан бацаахны хурдан буурмаар загийн уян дээрээс мордсон өнөөдөр 10 ад мөрөн дээр одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. Баян овоогийн даваа сөрөнгийн хурдан буурмаар харагдаад өнгөрсөн бол өвөрхан ангийн богдсмын эрдэнэ үерийн хурдан хармар. За өнгөн дээрэн галуутын төвшин бэрийн хурдан зэрэг татсан мөр байгаа. Мөн одоо баян онгорсмын даваа сөрөнгийн хурдан халтар мөр. За шаргал жуутын мэмнэмийн хурдан саар мөрнийх нь өнгөн дээр баян өнгөр ангийн баацхан сумын байж сандаг дөржийн хурдан зэрэг мөр гарч ирсэн бол төв ангийн сэргэлэн сумын инктайвны инкури хурдан мөр. За өнгөн дээр нь баян өнгөр ангийн шин жинс сумын яаж бямжви хурдан хармар гарч иржээ. За ингээд баян өнгөр хайрхан уулын дахлаг ихвэр сангад наадам аймгийн мөсний уралдааны ихнесний мөрдийн уралдааны өнгөний мөрний байрсалдагдсан байна. Өнгөн дээр баян өнгөр ангийн гал уусмын чуран дурдгалын уяаж инкотрийн саарл гэж Сүхбаатар аймгийн төмөн зурцсан явуул төмөн ургац компани зэрэг инкотрийн өнгөн хурдан саарл мөр хонгор нутгийн нэнгэр дор алтан даасан өргөж хойхноос дугуйхан дөөсөр байгаа гадрын хэлэнд гарч ирэхэд өнгөн дээр одоо гарч ирсэн байна. За хамгийн хүзүүн дээр нь баян өнгөр ангийн богдсны сумын алдар тавьж бие бишийн цагилгаа хадсан гэж хонгор нутгийн аргагүй усатаа зартай хурдан дүмэн их одоо гараад ирсэн байгаа. За хязаалын үрээ ламын гигэний ихтэн шиг наадан долоо дурдалж байсан баян өнгөр ангийн баазгаан сумын уяаж Баттүрийн хурдан хөрөмөр айргийн 3 дээр айргийн 4 дээр бол одоо баян өнгөр ангийн баазгаан сумын Чойдөржийн инк моглонгийн хурдан хонгор мөр гэсэн юм дөрвөн мөр бол одоо нэлээд хэрэгэн болсон. За энэ дөрвөн мөрний хооронд өнөөдрийн наадан тусна дөмөг мөрлөдөн гэж одоо гарч мэдмээр юм байна. За ингээд өнгөн дөр юм бол одоо саар мөр нэлээд одоо сайхан уужуухан байна. Хэдэн хоногийн өмнөөс одоо нийслэлийн надаар дүрэг одоо уралдаанд түр өмгнээ тордлолчаад дахгур ягаар ирж уралдаж байгаа ийм одоо хурдан мөр баян өнгөр ангийн гал утсамын журам дурдгалын уяаж инкватри хурдан саар мөр журам дурдгалын ангийн алдарт уяаж Батмунгийн жогтон долон ангийн алдарт уяаж Батмунгийн зодбоо нарын алдарт уяаж цолны медалаг баяр цангад наадам баян өнгөр хайрхан уулын дахлах ивэр цангад наадам ангийн мөрийн уралдааны ихнесний мөрийн уралдааны өнгөн дээр гарч ирсэн. Ингээд ихмөр баранд орж ирэхэд журам дурдгалын уяаж инкватри хурдан саар мөр төмний ихэн алтан жолоо өргөж баян өнгөр ангийн баазгаан сумын Чойдөржийн инк моглонгийн хурдан хонгор мөр амын хүзүүн дурдалж гарсан цагаас хөдөлж оролцсон баян өнгөр ангийн богдсумын бие бишийн цахилгаан хадсан мөр аргагүй бүртээ түмнэх гэдгээр бодолж өнөөдөр айргийн ур дурдлаа. Баян өнгөр ангийн баазгаан сумын хугал айнгийн хүнсөтэй ажхан газрын дараа Баттүрийн хурдан хөрөмөр айргийн дөрөв дурдлаа. За айргийн давд баян өнгөр ангийн шин жинс сумын уяаж бямжви хурдан хармар гарсан цагаас дархан дурлцаар байгаад айрглаа. За 6-д энэ баазгаан сумын сандаг дөржийн хурдан сартай хөрөмөр орж иж байна. Шаргал жуутын мэмнэмийн хурдан саарл мөр долоод орж ирлээ. Усад одоо хурдан мөр байна. За ари эдэн мөрнийх нь хөнгөн дээр инктайвны инкури хурдан буурл мөр. За мөн нөгөө даваа сөрөнгийн хурдан халтар мөр мэлэн дээгүрхэн загийн бут цайхны хурдан буурл мөр. За баян өнгөр ангийн жаргалын сумын инк болтын 70 хэр гэдэг мөр мэлэн дээгүрхэн орлоо. За наран нэмбүгийн хурдан буурл мөр орж шиг боллоо. Тав сөрөнгийн хурдан буур мөр сая одоо орж ирж байна. Баян өнгөр ангийн баян овоолон мас. За галуутын төвшин бэрийн зэрдмөр одоо 15-6-гийн багцаагаар өвөрхан ангийн богдсумын эрдэнэ үерийн хурдан хармөрөөс одоо орж ирлээ. Өвөрхан ангийн богдлын бацрагдлын хурдан голмөр баян өнгөр ангийн баазгаан сумын инк молонгийн хурдан буурлмөр. За мөн одоо нөгөө баян өнгөр ангийн баянлигийн хүрлээгийн асгат бормороос одоо милэн дэгөрхөн орох шиг боллоо. За ийхүү баян өнгөр хайрхан уулын дахлаг ивэр цангал наадмын их насны мөрдийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж баранд орлоо. Журам дурдгалаас баян өнгөр ангийн гал утсумын инкватри хурдан саарлмөр төмний ихийн алтан жолоо өргөж төмөр үлгийн дөрхөрийг одоо эзэнтэн гардуулж өгөхөөр одоо боллоо. Аа би баян өнгөр ангийн баацхан сумын Чойдөржийн инк молон гэж юм байна. Амар миний мөр Торонт мөр уумаа. Аймгийн алдарт байж баяр сайхан гэж нэр авчихсан. Тааганд нь. Аа одоо айн олоорсон. Ямар нэг 20 гараар орсон. Том жижиг наадмын ирсэн. За би баян өнгөр ангийн баатхан сумын аймгийн алдарт байж батгдаг юм байна. За миний хөрмөөр болохоор аймгийн хөдөө аж ахуйн газрын дарга Баттүр гэж байна ахи. Унган мөр байгаа. Дааган цагаас бол сайн төгссөн дөө. Ламын гэгэнд хязаал өөр долоод төгссөн. Тэгээ говийн бүс дам үзүү шигшмэлд айраг аймаг бүсийн аймаг аймгийн бүсийн наад бас нэг 7-8 айрагтай. Ийм атал мөр байгаа. Аа тий би баян өнгөр баян говь сумын хөө. Тэгээ энэ тава айргийн таваар ирлээ. Юуны хаяанд галуудсмынхаа овооны тэгсэг наадмын юмд ирлээ. Аа томш нутгийн мөрөө. Оо энэ хаяан цагааныхаа аврын бүс тавалсан. Сая энэ дэрж юу яалаа? Ардагаа өсгөлт дамаа зөвчсөн. Бая энэ дэр имлэгээ ойд бас дөрвөл төгчсөн. Аа баян өнгөрийн богдсмын сумаадар дэвж бие биш гэдэг юм байна. За энэ сайхан наадамд хонгор хайргын нэг тагт хайргын наадамд
халтмаар 3 удаа төгсөх маш баяртай байна. Өмнө нь Баянгорын 60 жил төрүүлж бүсийн төрөө 10 гарын төрөө 20 30-аад айрыг төрөөтэй. Ой анхны хав яагаад яваа. За дөрөв дарагч бэрдэж. Хинтэм борон дээр гард ямар. Шүтлүүр авчээсээ тэндээс дааг ирээд. Найзаасаа 60 сүмгийн найзаасаа шүтлүүр аваа. Тэгээд тэрнээс хаш надаар уу гэж байгаа юм. Намайг Калуу сумын 6 дугаарын залуу Чинкватер гэдэг. Журамт галуу яаны яаж. За саарл мөрний амжилт бол Чинкватерын Скватрамли төмөн цухтад уу тав орсон цухтад та эмчлэрээс хоёр дахь төгөл сайн налах төрүүлчихэд гэж. Насны мөртийн урандаан дэрсэн мөртийн хамдрын нэмэл цумны сумын алтар туя чин петри сар хамдрын нэмэл цумны сумын мөрөө тийм хамдрын хамдр Эй, хамрын юм болцсон юм хариа бишин дэлгэлтэн. Эй, хамрын юм болцсон юм хариа баттрын хөрн. Эй, хамрын юм шингэн цэцүүд хариа бингчүүд хар. Эй, бүрхтэн дэлгэлтэн бүрхтэн мэтэн юмстын юм зүртэн юм жингэтэ. Бүхэн хоёр дэхтэй хүн сүнгэр гүшүүтэ. За энхүү улсын дэргүүний Баян Хонгор аймгийн Галуу цумын зохион байгуулагдаж буй Баян Хонгор хайрхан уулын тагтлаг өгөр цангад наадам аймгийн бүсийн уралдаан журам дурдгалын аймгийн алдар туяаж Батмөнхийн жовлон дулан Батмөнхийн зодгоо нарын алдар туяа цолны медалог өгөр цангад наадам их насны мөрдийн уралдаан төрүүлж ярилцсан урдын хөлөг байдлын алдар цолны дууд шагналын гард болон өгж өрөв гэж байна. Дөрөв мөгнөө дурдсан журам дурдгалын уяаж инкватын хурдан саар номрын байшаганыг Журам дурдгалын аймгийн алдарт бийж Батмөнхийн Жавхлан дотоо гард болон хөвж байр хүрэж байна. За саар номер одоо харахгүй хурдтай их нас тимир гэдгээр баталж өнөөдөр одоо хойноо дугуй хөндөөсөр угаад гадрын одоо өксүр дээр одоо дайр сайхан дөрвөлдөө ам хөдөн дурдсан Баян Хонгор аймгийн Баазган сумын Чойдөрчин Инк Монголынгийн хурдны хонгор мөрний байшаганыг энэ өдөр алдарт бийж цолныхоо медалог өрс ингэл наадмыг одоо төмөн өдөнтөгөө хуваалцаж буй аймгийн алдарт бийж Батмөнхийн Золбоо гард болон хөвж байр хүрэж байна. Гурав дурдсан мөрний байшаганыг Монголын мөрний спорт өштөн албаны дэргүүлэг гишүүн Инх тайвны ган хөндөг одоо гард болон хөвж байр хүрэж байна. Дөрөв дурдсан мөрний байшаганыг Галуу цумын иргэдийн хурдны дараа Ган Баатрын дүүрэн мөлийг одоо гард болон хөвж байр хүрэлээ. Аяргийн дав дурдсан хар мөрний байшаганыг төрөө мөгнө дурдсан саарл мөрний уяаж. За Цэ одоо гард болон хөвж байр хүрэлээ. За бүтэн нэрийг нь одоо сандаггүй 2005 оны Монгол дрийг хөрс ингл наадмын содн зүггүй од тэр соёлын бол одоо төрүүл гэж өсөн юм одоо сайхан залуу уяаж хүм байм. За ингээд их насны мөрдийн уралдаан төрүүл яригдсан хурдан хөлгүүдийн алтар цолыг дуудаж төрөө мөрний байшаг нь болох. За бидний хэл зэнснаар амжиргаа цагаан эмээх төмөр хөлгийн эзнээр Галууд сумын 6 дугаар үгийн малтсан гард инкватор одоо тодорлоо. За ингээд бор мөрний амжилтыг та бүхэндээ дурдъя. Баян Хонгор аймгийн Галууд сумын уугууд аймгийн алтар туяас жавхлан тим бор мөр Төв аймгийн Эрдэнэ сумын 90 жилийн төрөө Баян Хонгор аймгийн Галууд сумын 90 жилийн төрөө Скватер аймгийн Асрал сумын 90 жилийн төрөө Назар Туургийн улсын мэрнаатны төрөө 1 төрөө 2 ариг Саркуфо даваа зэрэглийн цолны медалог наадмын ариг Монгол улсын топ мундаас дампын гисэг зэрэглийн цолны медалог ариг За Томбаг баяр наадмууд 14 ариг төрөө хүртсэн ийм хурдан буй юм байна. Тэгээд өнөөдрийн хурдан буй Одоо энэ наадмын тоглоомд сотын прайз байгаа байна. Хөөрөөрөө Эй сайхан хурдан буй юм байна. Одоо чадвар сайжрахаа төсөлгийн үйлчлүүлэгч байгаа өнөөдрийн энэ сайхан дахин наадмуудыг болж байна. За Баян Хонгор хайрхан уулын тагтлаг өгөр цэнгэл наадмын үеэр энэ хөөр цэнгэл наадмын их насны мөрдийн уралдааны ивэн дүтгэн зохион байгуулсан Баян Хонгор аймгийн Галуу цумын уугуул журам дурдгалын аймгийн алдарт үеэрч Батмөнхийн жавхлантын хурдан мөрмөрний зодог дайлаг ёслолын үйл ажиллагаа бол одоо зохион байгуулагдсан байна. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Баатрын үндгэн хурдан мөрмөр Баян Хонгор аймгийн Галуу цум үүсгэн байгуулагдсан 90 жилийн өмнө цэнгэл наадмын төмний ихэнх автан жолоо өргүүлж Төв аймгийн Эрдэнэ сумын Бэр цэнгэл наадмын 250 гаруй их насны мөрдийн уралдаанд мөн одоо дөрөв мөгнө дурдж
Сухуатрайнгийн асхат сум үүсгэн байгуулагдсны 90 жилийн амьдрал зингад наадан дайрагдаад Монгол улсын тодмондөө байж, Дамбын ишиг жаргалын тодмондөө байцсны медалог баяр зингад наадан дайрагдаж, мөн одоо Монгол улсын хөдөлмөрийн баатар Хакуху Мөнхөтийн наваа жаргалын одоо медалогыг баяр зингад наадан 100 төгрөгийн их насны мөрдийн уралдаанаас айрагт урдлалсан Надар Түргийн баяр зингад наадан 2 төрүүлж 2 хайрагдсан гээд Арахгүй одоо захтай хурдан нүмэг өнөөдөр хонгор нутгийн тэнгэр доор баян хонгор хайрхан уулын тагтай хөвөр цангад наадмын уяар ийхүү одоо цодог тайлж байгаа нэ. Өнөөдрийн хөвөр цангад наадмыг айнгийн алдарт уяа журам дурдгалын Батмөнхийн жохлон дулан Батмөнхийн солбоо нарын ахトゥ нарын уяачд бол одоо их насны мөрдийн уралдааныг ивэн дэтгэн зохион байгуулахын зэрэгцээ хурдан бурмөрнийхөө цодгийг ийхүү нутгийн дан олон за өсөлт төрсөн нутгийнхаа хайрхан уулын ингэрт ийхүү одоо тайлж байгаа нэ. За ингээд бурмөрний алдар цулыг дуудаж байгааг үзэгчтэй охин дэлтэн гарч байна. Томны их интертайнмент үзүүлж байна. Эрхэм үеч та бүхнийг Ирланд улсад үйлдвэрлэгдсэн Тиарен брэнди адууны нэмэлт тэжээлт таминуудыг хөргөнөөр хэрэглээрэй. Сүүлийн жилдүүдэд одоо миний хувьд бол энэ хөвгтөлтүүнүүдийг хэрэглэж байна. Одоо жишээлбэл одоо энэ Carnol, Speed Excel гэдэг энэ бүтээгдэхүүн бол одоо их сайн бүтээгдэхүүнүүд байдаг. Морь ууж эхлэхээс одоо 50 хүртэл нь одоо хэрэглэж байна. Style Sound гэдэг энэ хөвгтөлтүүн бол одоо хулгарын хатгаас хэрэглэсэн энэ сайн бүтээгдэхүүн байна. Энэ хүү бүтээгдэхүүн бол одоо морийг одоо хөндөр суулгахаас сэргийлсэн юм сайн бүтээгдэхүүн байна. Бидэнтэй та бүхэн дор хуцаар холбоо ороорой. Монгол Эквестрийн компани нь дэлхийд хурдан морины нэмэлт тэжээл, витамин үйлдвэрлэлээрээ дэргүүлэгч TRM болон Flas Vital компани бүтээгдэхүүнийг Монгол улсын зах зээлд нийлүүлэх онцгой эрхтэйгээр ажиллаж байна. Цэвэр байгалийн гаралтай, чанар аюулгүй баталгаатай. Олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн энэхүү нэмэлт тэжээл болон витаминууд нь хурдан мөрний төсвөр чанарыг богино хугацаанд дээдсэгт нь хүргэж, өндөр амжилтанд хүргэх онцгой ач холбогдолтой тул эрхэм уяачид та бүхнийг өргөнөөр хэрэглэхийг уриалж байна. Манай компани нь хурд хүч, тамир тэнхээ болон уралдааны мультивитамин, амин хүчлийн бүтээгдэхүүн, амьсгалын замын өвчин, гаргалаа дэмжигч, амьсгал задлагч бүтээгдэхүүн, хоол боловсруулах эрхтний үйл ажиллагааг дэмжигч, өрсөлдөлн сэргийлэх болон эмчлэх бүтээгдэхүүн, тулгуур эрхтэн холбогч эд Туурайн бүтээгдэхүүн, булчингийн үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүн, хэлтүүлэх зориулсан бүтээгдэхүүн, мэдрэлийн тогтолцооны үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүнийг уяачд та бүхэнд санал болгож байна. Туурав тусгаар Монгол улсын үндэсний эх өвсөлийг нуруундаа тээж ива эрхэм уяачд та бүхний хүлгэн хурдан байх болтугай. Бидэнтэй холбогдох утас 86-16-1950. За Баян Хонгор аймгийн Галуу Цүнэн зохион байгуулагдж байна. Баян Хонгор хайрхан уулын тагтах хөвөр цангалт наадам аймгийн бүсийн уралдаан хурдан азрагны уралдаанаар үргэлжлэн үзэгчтэй охин төрж газар гадраас үлдсэн 56 сүргийн мандаа өнөөдөр төхөөрөмжн дөнгөөсөө цаахан урсан дургуун мөчийг үзэгчтэй охин төрж гарч байна. За Хонгор нутгийн Галуу Цүмийн том жигдбор мөрөн спорт Вестинг холбооны хамт олон энэ наадмыг одоо Сумын сэлрэгийн тамийн газар болон за иргэдийн төлөөлөгчдийн уралдаагаа хамтран зохион байгуулж адуун сүргийн мандаа хурдан азраг гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан иргэсэн байгааг үзэгчтэй охин одоо харж байна. Газар гадраас үлдсэн 56 хурдан нүмэн эхүүд ийхүү гандар өвөн дураа гараа газар өмөрдөн энэ хурлдааны тэнгэр дор алтан доосон өргөж байгааг үзэгчтэй охин харж байгаа. Цинкралаг уцтай үхэтэй сайхан хар халдсан газар одоо тээж дүүхэн гараад ирсэн байна. Баян Хонгор аймгийн байцаан сумын хайнгийн алдар тий сандаг дөржийн хурдан хар халдсан газар гарч ирсэн байна. Энэ хэдэн газарны хамгийн наадлаар үзүүр дүүхэн үрслээд байгаа цинкралаг уцтай үхэтэй сайхан хар халдсан газар бол одоо Баян Хонгор аймгийн Баацхан сумын хайнгийн алдар тий сандаг дөржийн хурдан хар халдсан газар юм байна. За хамгийн ард талд нь одоо энэ үзүүрийн бүх газаргандны ард тал баран амттай үхэтэй хонгор халдсан газарныг одоо гараад ирсэн уршилж байна. Баян Хонгор аймгийн Мөнхөр сумын яаж пүрэв учрын хонгор халдсан гэдэг газар гарч ирчээ. За хар халдсан газарны одоо зөв талд нь сайхан цавдэр газар бол одоо харагдаад өнгөрлөө. Баян Хонгор аймгийн жаргалын сумын яаж инкултин
Хүүхдийн завдар гэдэг газар одоо гараад ирсэн юм шиг байна. За харийн газрынуд нь одоо тун гэрчтэйхэн байгаа. Хүүхдүүд газрын цаадал сайхан Улаанбаатар газрын нэг гараад ирсэн. Баянгор аймгийн гал усны Батхүүгийн хурдан улаан гэдэг газар гарч ирсэн байна. Энэ хэдэн газрын хамгийн наадалт нь тод улаан шар цэжнээс ногоон өвцтэй үхэтэй жижигхэн алтар газар ус одоо уршлаад байгаа. За энэ бол одоо гал усны Батталбоогийн хурдан алтар газар байна. Шотон зүйлтэй сайхан буурал газар ус одоо дээгүрхэн гараад ирсэн. Баянгор аймгийн гал усны хүрүүчлийн хурдан буурал газар ус одоо гарч ирсэн уршилжээ. За хамгийн ардалт нь яваад байгаа цагаан бэлтэй сайхан цэвдэр газар бол одоо Баянхонгор аймгийн гал утсны Батхүүгийн хурдан ухаан азраг Инкулти хурдан цэвдэр газар хоёр удаа гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За энэ хэдэн газрын өнгөн дөрөн нь бол одоо Баянхонгор аймгийн Баянлиг сумын яваад Сэр өдрийн хурдан хүрэн азраг гараад ирсэн уршилж байгаа түүнийх нь ардалтай сайхан бор азраг одоо гарч ирсэн. Баянхонгор аймгийн Мөнхөр сумын Мөнхөртний хурдан бор азраг байна. За ингээд өнөөдрийн хөдөлсөнгөл нардны хурдан газрын уралдааны өнгөн дөр Өвөрхөн аймгийн Хайрхан дулаан сумын яваад Нэргүн хонгор гэдэг газар одоо гарч ирэв хөдөлжээ. Түүнийх нь ардал дээр хуурын духанд толготой сайхан хүрэн азраг гараад ирсэн. Хүүхд нь одоо номергоо мордсон байна. За ингээд азрагны уралдааны өнгөний хоёр азраг бол одоо нилээн дөрөнгөн өлтөө ер нь дүм гэж эргээд л одоо сэрэгэн тасарсан байна. Өвөрхөн аймгийн Хайрхан дулаан сумын яваад Нэргүн хурдан хонгор азраг бол одоо хурдан азрагны уралдааны өнгөн дээр хөтлсөн яваарэ. Номергүй хүүхд хүрэн азраг хамгийн хөдөлн дээр Баянхонгор аймгийн Баянлиг сумын Сэр өдрийн хурдан хүрэн азраг хамгийн хөдөлн дээр айргийн уруу руу орж ирсэн. За цагаан цэжнээтэй сайхан халуун газраг ороод ирсэн. Галуутын Нацгагийн хурдан халуун газраг бол одоо орж ирсэн байна. Баянхонгор аймгийн Галуутын Нацгагийн хурдан халуун газраг байна. Сайн артад одоо өсгий цагаан сайхан хар азраг бол одоо гараад ирсэн уршилж байна. Баянхонгор аймгийн жин сумын яаж Батхуйгийн хурдан таван цагаан гэдэг газар гарч ирсэн байна. Ягаан өвцтэй үгэтэй цэжнээтэй сайхан хонгор азраг бол одоо гараад ирсэн уршилж байгаа харагдлаа. За тэр хонгор азраг бол одоо Баянхонгор аймгийн гал усны Батбаатарын хурдан хонгор азраг байна. Энэ хэдэн газрынх нь хөнгөн дээр Баянхонгор аймгийн гал усны уяаж Амгалан сүрэнгийн хурдан шир хатсан газар мөн одоо гараад ирсэн уршилж байгаа харагдлаа. Цэжнээтэй сайхан ягаан хатсан газар бол одоо харагдаад өнгөрсөн Баянхонгор аймгийн жаргал усны уяаж Сэдэн дөржийн хурдан ягаан хатсан гэдэг газар гарч иржээ. Цэрэн дөржийн ягаан хатсан гэдэг газар Хэнтэй аймгийн Баян Утгын усны өвшөлтэй хурдан бор азраг байна. За ингээд арын газруудыг үзэгчтэй охиндээ заахан харуулсан Баянхонгор аймгийн гал усны зохион байгуулагчээ Баянхонгор хайрхан уулын дахлаг ихэр зингэл наадам аймгийн бүсийн уралдаан 6 насны хурдан мөрдийн уралдаанаар одоо зохион байгуулагдаж Адуун сүргийн мөндөд хазгааны уралдаан их насны мөрдийн уралдааны дараагаар одоо зохион байгуулагдаж харааныхан зурхаагаас эргэсэн цул бол одоо гүйцэд татарсан байгаа. За нилийн одоо архан талаар явж байгаа хазгаануудыг үзэгчтэй охиндээ бол одоо харуулж байна. За Баянхонгор аймгийн гал усмаас бол одоо Ядмийн цагаан гэж одоо яхаар хурдан сайхан дүм нэг одоо төрөн гарч Монголын хурдан мөрөнд одоо түүхэн мөнхрөн үлдсэн байх юм байна. Баянхонгор аймгийнхан барьс ингээд наад нь одоо олон дөрүүлсэн одоо Ядмийн цагаан агдаг азраагаараа алдартын юм одоо сайхан нутаг бол улсын тэргүүний Баянхонгор аймгийн гад утсан маа. Том жиг дуур мөрөн спорт өөрчлөлт холбооны хамт олон сумын засгийн дарганы хамгийн газар болон иргэдийн төлөөлөгчдийн уралдаагийн хамтран энэ баяр зингэл наадмын өргөн дэлгэр сайхан зохион байгуулж байна. За ингээд арын ядаргануудыг үзэгчтэй авахынд одоо сайхан гаргуулсан тун утгагүй өнгөний ядаргануудаа одоо харуулнаа. Баянхонгор аймгийн гал утсан зохион байгуулагч энэ баяр зингэл наадмын бол одоо хол орын олон сайхан уяачд хурдан урцуулын мөртөөгөө хүрэлцэн гэсэн өргөн дэлгэр баяр наадам одоо зохион байгуулагч байгаа. Цинкер зэжлээтэй сайхан хэр азрагын өвөрн аймгийн Хайрхан дулаан сумын Монгол улсын дадмандаа гэж Батэрзин утган насангийн вендрэс мордсон болтой гэмээр сайхан хэр азрагыг одоо гараад ирсэн байна. Цагаан зоо нэмнэтэй хэр азраг бол одоо гараад ирсэн. Баянхонгор аймгийн жин сумын сумын алдарт байж Болдбаатарын хурдан хэр азраг одоо харагдаад өнгөрлөө. За энэ хэдэн азрагын хамгийн наадалт нь яваад байна. Нилийн том үхэттэй сайхан хэр азрагыг одоо гараад ирсэн. Баянхонгор аймгийн Баянхонгор сумын үеэд Баттулгын хурдан хэр азраг одоо гарч ирсэн байна. Өнгөл журалдаад байсан хуурын долготой хурдан хүрэн азраг газрын өксүүр дээр одоо үлдэж байгаа харагдаж байна. За энэ дэлгэсний харагдаж байгаа саар лазар бол одоо Галуутын Батхүүгийн хурдан саар лазар гараад ирсэн байна. Мөн одоо Баянхонгор аймгийн гал утсны Нацгагийн хурдан халуун газар цаа талд нь Баянхонгор аймгийн гал утсны Амгалан сүрэнгийн хурдан шир газар гараад ирсэн уршиллаа. Энэ үзүүрийн хэдэн газрын дундад одоо шар цэжнээтэй сайхан ягаан газар одоо гараад ирсэн. Баянхонгор аймгийн жаргал утсны яаж сэрэн дөржийн ягаан хатсан гэдэг газар гарч ирсэн бол Цинкер цэжнээтэй бор газар бол одоо гараад ирсэн байна. За энэ бор газар бол одоо түрүүнд морь дэргэнгүүд дээгүрхэн сайхан гарч ирсэн. Баянхонгор аймгийн Мөнхөр сумын яаж Мөнхөртний хурдан бор газар юм байнамаа. Хоёр бор газарынх нь өнгөн дээр яваад байгаа цэжнээтэй сайхан хонгор газар бол одоо Баянхонгор аймгийн Галуун сумын яаж Батбаатарын хурдан хонгор гэдэг газар гараад ирсэн байна. Мөн одоо Баянхонгор аймгийн Өмгөр сумын уяач Пүрэв утрын хурдан хонгор алдсан газар тархинд оруулдаад байгаа. Тод одоо шар цэжнээтэй цагаан хамгаалтын малгайтай үхэтэй сайхан хонгор азраг бол одоо гараад ирсэн. Баянхонгор аймгийн гал утсны отгон долоо хурдан хонгор азраг байна. За өнгөн дээр нь бол одоо нөгөө таван цагаан гэдэг газар уршлаад байгаа. Жинстин Батуугийн таван цагаан азраг. За хурдан азрагны уралдааныг Милэн Сэрэгэн сайхан хөтлөөдсөн Өвөрхөн аймгийн Хайрхан дулаан сумын уяач Нэргүн хонгор гэдэг газар одоо энэ гараад ирсэн уршилж байгаа. За таван цагааны хард тал дээр шотон зүйлтэй буурал азраг уршилж байгаа. Тэр буурал азраг бол одоо Баянхонгор аймгийн гал утсны Пүрэв утрын хурдан буурал азраг юм байна. За Өвөрхөн аймгийн Хайрхан дулаан сумаас бас л одоо нэлээд холоос одоо зорж ирсэн байна. За энэ бол одоо Нэргүн хурдан хонгор азраг. За ингээд өнгөний азрагнуудыг үзэгчтэй охиндээ сайхан харуулж эхлэхэд
Баян Хонгор аймгийн Баазган сумын аймгийн алдарт бие самдаг дөржи хурдан хараатар дөрөв дээр одоо гараад ирсэн уушилж байна. Өнгөн дөрөв бол одоо сайхан цавдраатар уушлаа тугаа. Баян Хонгор аймгийн жаргалын сумын инкултын хурдан цавдраатар байна. Төрөнд их насны мөрдийн хурлаан далайн хэр гэдэг мөр нь одоо 10 гаргаад орчих шиг болсон. За ам хүзүүн дээр Баян Хонгор аймгийн Баян Хонгор сумын уяаж Баяр тайвны сартай Хонгор утсаар одоо гарч ирчээ. Загийн 90 жилийн хойд одоо хайрагдаад өмгөрийн мөсний хурлаан дайрагдсан Хинтэй аймгийн Биндэр сумын унган хурдан Хонгор утсаар гараад ирсэн уушилж байгаа. Айрын мөр дээр гараад ирсэн жижигхэн хэр утсаар 107 номертэй морцсон Баян Хонгор аймгийн гал утсны Батболбоогийн хурдан алтраасаг байна. За дөрөв дээр Баян Хонгор аймгийн Баацган сумын аймгийн алтарт бие сандаг дөржи хурдан харалцсан алтраг одоо гараад ирсэн үзүүрийн дөрвөн алтраг бол одоо нилээн зэрэгэн болсон. За өнгөн дөрөв бол одоо Хонгор алтраг гарч ирлээ. Баян Хонгор аймгийн Баян Хонгор сумын яаж Баяр тайвны Хонгор гэж бол одоо Хинтэй аймгийн Биндэр сумын унган одоо ийм одоо хурдан дүмнэг байна. Халахын сэтгэн аймгийн Хөвчин гин өнгийн хөшөөнд тэмцсэн ийм одоо хурдан дүмнэг Хонгор нутгийн тэнгэр дээр алтан доосон өргөж Баян Хонгор харьхан уулын дахлаг ихвэлсэн гэдэг наадам аймгийн мөсний уралдааны хазгааны уралдааны өнгөж эхэллээ. За ам хүзүүн дээр нь бол одоо Баян Хонгор аймгийн жаргалын сумын яаж инкултын хурдан цавдэр азраг гараад ирсэн уршлаа тоод Баян Хонгор аймгийн Мөнхөр сумын уяаж Мөнхөрдний хурдан бор азраг бол одоо түүний гар тал дээр гараад ирсэн уршиж байгаа. За уучлаарай үзэгчдээ галууд сумын уяаж Батболбоогийн хурдан халтар азраг шүү. За мөн одоо Баян Хонгор аймгийн Баазган сумын аймгийн алдарт бие сандаг дөржи хурдан харалтсан азраг гэсэн дөрвөн азраг өнөөдрийн хөдөл сэнгэл наадмын азрагны уралдааныг нэлийн одоо зэрэгэн заахан гарч хөтөлсөн. За арын хэдэн азрагных нь өнгөн дээр одоо Өвөрхан аймгийн Харьхан далайн сумын Нэргүй хурдан Хонгор азраг байна. Ахаад одоо ард талаас айхын том хар азраг орж ирсэн байна. Энэ Баян Хонгор аймгийн Баян Хонгор сумын уяаж Давуу Бадрын хурдан хар азраг ороод ирсэн байгаа харагдаж байна. Мөн одоо Жинстин Батуугийн хурдан 5 цагаан азраг байгаа. За мөн одоо Баян Хонгор аймгийн галууд сумын уяаж Өчтөний хурдан буур дадраг орж ирсэн уршиж байгаа жаргалнтын царин дөрчи хурдан ягаан халдсан газраас цэвчний хэдэн азраган дээр очиж нийлсэн байгаа харагдж байна. Энэ хоёр азраганы хан хөнгөн дээр яваа тухай том хөнгөр азраг бол одоо Баян Хонгор аймгийн галуун усны отон долой хурдан хөнгөр азраг араас мөн одоо ягаан онцтой үхэт хөнгөр азрагын галуутын мат батрын хурдан хөнгөр азраг нилээн өстэй хэн арватын багцаагаар явж байна. Энэ хэдэн азраганы хөнгөн дээр яваа тухай Бор азраг энэ бөмбөр сумын яаж Мөнхөрдний хурдан бор азраг энэ л одоо орж ирсэн байна. Баян Хонгор аймгийн бөмбөр сум дайган дэлхийн хурдаараа алдартай юм одоо сайхан нутаг байгаа. За мөн одоо хамгийн ард талд нь Баян Хонгор аймгийн Баацган сумын яаж Эрдэнэхүүгийн хурдан хүрэн азраг одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. За арийн азрагнууд бас л одоо аргагүй өштэй хэн байгаа маа. Энэ хэдэн азрагных нь хөнгөн дээр Баян Хонгор аймгийн галуун усны Батсүрэнгийн хурдан хул азраг мөн одоо сайхан гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй аахын сая ярлаа. За ингээд 15-6-гийн багцаагаар явж байгаа азрагнуудыг сайхан харуулсан. За наадмын өдрүүдэд одоо хурмсдлын хур харилсан бороо хур хэлбэгтэй үнэхээр одоо өргөн дэлгэр сайхан наадам Баян Хонгор аймгийн галуун усна ийхүү одоо амжилттай сайхан зохион байгуулагдаж аймгийн мөсний уралдааны хатуун сүргийн мандал азрагны уралдааны дундхан багцаанд явж байгаа азрагнуудыг сайхан харуулж байгаа. Ногоон онцтой үхэтэй сайхан хул азрагныг одоо гараад ирсэн байна. За энэ хул азрагыг бол одоо арайхан анихгүй азраг байна. Галуутын нацгаагийн хурдан халиун азраг бол одоо энэ цагаан зэжнэтэй энэ хэдэн азрагны өнгөн дээр сайхан гараад ирсэн уршилж байгааг одоо үзэгчтэй ахын харж байгаа. За мөр дэргэнгүүд нилээн одоо дээгүүр сайхан уралдаад байсан. За бор ширэг азраг одоо энэ хамгийн ард талд нь гарч ирсэн байна. Баян Хонгор аймгийн Баацган сумын Батцралын ширэг гэж Дорногов аймгийн Аяр сумын өгшөлтэй хурдан ширэг азраг одоо нилээн хойгон далаас уршилсан байна. Энэ хамгийн наад талаар нь яваа тухай Баян Хонгор аймгийн галуун сумын Амгалан зүрэнгийн хурдан ширэг азраг байна. За мөн одоо цагаан амттай үхэттэй цэжнэтэй сайхан хул азраг ороод ирсэн Галуутын Батцрынгийн хурдан хул азраг юм байна. За цаа талд нь Баян Хонгор аймгийн галуун сумын Батгүүгийн хурдан улаан азраг бол одоо гараад ирсэн уршлаа тоод Баян Хонгор аймгийн Мөнхөр сумын Мөнхөрдний хурдан бор азраг арийн хэдэн азрагныхаа өнгөн дээр хэвээр юм аа. За энэ хэдэн азрагны өнгөн дээр цагаан зоннэтэй жижигхэн халтар азраг за түрүүнд одоо тэр дундхан багцаанд яваад ирсэн хээр азраг мөн багшиг байна. Энэ Баян Хонгор аймгийн гин сумын алдарт бий болдог азрагын хурдан хээр азраг байна. За энэ хэдэн газрынхаа өнгөн дээр бол одоо Баян Хонгор аймгийн Баян Лиг сумын яаж Сэр Өдний хурдан хүрэн газар 23 номертэй морцсон одоо энэ дөрвөн газрыг хөтөлсөн хэвээрэ. За мөн одоо Баян Хонгор аймгийн галуун сумын Батбаатарын Хонгор газар. За түүнийх нь хард тал дээр Баян Хонгор аймгийн галуун сумын Отгон далайн хурдан Хонгор газар бас одоо гараад ирсэн уршиж байгаа. Баян Хонгор аймгийн галуун сумын яаж Пүр Өчлийн хурдан буур газрыг энэ одоо уршиж оролдож байна. За буур газрыг бас л одоо үзүүр хэдэн газрагтаа туд сайхан уралдаад байсан одоо бол нэг арваадын багцаагаар сайхан гараад ирсэн байна. За өнгөний ядрагнуудыг ахаа сайхан гаруулж эхлэхэд хөтөлж уралдаад байсан Баян Хонгор аймгийн жаргалын сумын яаж инкултын хурдан цэвдэр азраг одоо жаахан ойшилжээ. Ягаан зэжнэтэй сайхан зээр дасгныг одоо ороод ирсэн байна да. Энэ дөрвөн газрынхаа өнгөн дээр яваад байгаа хээр азраг бол одоо 107 номертэй болсон Баян Хонгор аймгийн галуун сумын яаж Батболбоогийн хурдан халтар азраг гарч ирсэн. Цаа тат нь одоо хараа онцтой үхэт хонгор алдсан газраг усаар дэрхэн дуралдаад байгаа Баян Хонгор аймгийн мөнхөр сумын яаж бүр үлдэх хурдан хонгор алдсан газраг юм байна. За ягаан зэжнэтэй сайхан хонгор азраг нэг одоо гараад ирсэн байшаа. За энэ хонгор азраг чинь за хүүхдийн номер харагдсан
үзэгч та бүхэндээ бол одоо сайхан танилцуулъя. За Хонгор отрог өнөөдөр наадн миний одоо архан талаас гарч ирсэн зөвхөн юм болоо та. За Хонгор отрог одоо гараад ирсэн энэ хоёр отрогныхаа гурав дээр одоо ард тал дээр нүшлээд байгаа. Хонгор алдсан газар нь Баян Хонгор аймгийн Бөмбөр сумын Пүрэн Өчрийн хортон Хонгор алдсан газар. За өнгөн дээр нь Галуутын Баталбоогийн хортон Калтар гэсэн одоо жижигхэн зассан шагаан шиг алтар хээр отрог одоо тахин нуруулдаж байгаа одоо тав дээр үршилж байна. За өнгөний дөрвөн отрогны өнгөн дээр юм бол одоо Баян Хонгор аймгийн Бөмбөр сумын Баян Хонгор сумын уяаж баяр тайвны хортон Хонгор алдсан хөтөлсөн хэвээрээ уршлаад байгаа. За мөн одоо Баян Хонгор аймгийн Баацхан сумын аймгийн алдарт яа сандаг дөржийн хортон хар халдсан газар бол одоо арийн гурван газарны хамгийн наадалд нь байна. Дунд талд нь энэ араас орж ирсэн Баян Хонгор аймгийн жаргалын сумын яаж сэрэн дөржийн ягаан халдсан гэж хинтэй аймгийн Баян Утгын сумын өгшөлтэй хортон ягаан халдсан газар ороод ирсэн байна. За хамгийн цааталд нь одоо жохомгүй ямар газар уршлаад байгаа бол одоо хар газар одоо ороод ирсэн байна. За тэр хар газар бол одоо Баян Хонгор аймгийн Баян Булаг сумын яаж давг отрын хортон хар газар байна. За ингээд цэшний дөрвөн газар бол одоо нилээс ирэх дөрвөн газарныхаа өнгөн дээр Баян Хонгор аймгийн Баян Хонгор сумын яаж баяр тайвны хортон сартай Хонгор газар одоо хөдөлсөн хэвээрэ хинтэй аймгийн Биндэр сумын одоо унган атуу. За хинтэй аймгийн Биндэр сум гэдэг бол одоо Монголын тулгар төрийн тоонууд нутаг гэдгээрэн алдартай ийм одоо сайхан нутаг аа. За амуу хүмүүс дээр бол одоо Баян Хонгор аймгийн жаргалын сумын яаж сэрэн дөржийн хортон ягаан халдсан газар гараад ирсэн хинтэй аймгийн Баян Утг сумын унган атуу байгаа. Аяргийн гурав дээр Баян Хонгор аймгийн Баацхан сумын аймгийн алдарт яа сандаг дөржийн хортон хар алдсан газар гарч ирсэн уршилж байгаа бол Баян Хонгор аймгийн Баян Булаг сумын яаж давг бацрын хортон хар алдраг аяргийн дөрөв дээр ээ. За давг бацрын хар гэдэг алдраач бас л одоо сайхан алдраг багчна вэ. Дөрвөн жил одоо их сайхан өндөртэй утлаг дуухан давлантай юм одоо алдраг байна. Нилийн одоо томхон хөөгтөл унсан юм байна да. Өнгөн дөр юм бол одоо баяр тайвны хортон Хонгор алдраг бол одоо хөл нилийн ширүүхэн байгаа. За аяргийн дав дээр Баян Хонгор аймгийн Бөмбөр сумын яаж Пүрэн Өчрийн хортон Хонгор алдсан газар гарч ирсэн. Бас л одоо нилийн томхон хөөгтөлтэй мордсон аяргийн дав дээр одоо тасарсан дөрвөн газар ятар хийн дээр уршиж байгаа одоо харагдлаа. За Баян Хонгор аймгийн гал утсмын Баталбоогийн хортон хэр азраг араас одоо цагаан зоон нэмнэтэй хэр азраг одоо 100 хүн уршлаад байгаа. Баян Хонгор аймгийн жин сумын алдарт яаж Болдоо хатын хортон хэр азраг сумын биер наатанд 7 удаа хэрэгдэтрүүлсэн юм одоо хортон азраг юм байлаа. Баян Хонгор аймгийн гал утсмын Пүрэн Өчрийн хортон буур азраг. За мөн одоо Баян Хонгор аймгийн Баацхан сумын Бацрахлын хортон буур шар газар одоо уршиж оруулах нэ. Дорногов аймгийн Айрын сумын одоо унган одоо Боржигны богн хөл татуу юм байна. За энэ одоо хоёр азрагны ард тал дээр нь сайхан Хонгор азраг отон далай Хонгор азраг одоо хэвээрээ багшгүй байна. Цэнгэр дээлтэй үхэтэй сайхан хээр азраг бол одоо гараад ирсэн байгаа харагдлаа да. За энэ нөгөө Баян Хонгор аймгийн Баянлэг сумын Сэр Утгын хортон хүрэн азраг тархинд одоо сайхан сэвэлсээр байгаа л жаахан хойшлдоо одоо хаяа жоохон дутуу дуухан юм болоо да. За ингээд хортон азрагны уралдаан газрын одоо талыг нэгэн дөнгөрсөн байгаа. Энэ хоёр азрагны наадалт нь яваад байгаа хул азраг бол Баян Хонгор аймгийн гал утсмын яаж Бацрунгийн хортон хул азраг орон нутагта бас л олон дөрүүлж яригдсан ийм одоо хортон хул азраг Арваадын багцаагаар одоо сайхан гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За отгон долын хортон Хонгор азрагны өнгөн дээр бараан амттай үхэтэй сайхан хүрэн азраг одоо гарч ирсэн уршлаад байгаа да. За бараан амттай үхэтэй хүрэн азраг энэ бол одоо арайхан танигдахгүй азраг одоо уршлаад байгаа харагдаж байна. За түүнийх нь ард тал дээр Баян Хонгор аймгийн гал утсмын отгон долын хортон Хонгор азраг одоо гарч ирсэн. За Хонгор азраг одоо бас л гарсан цагаас эхэлж одоо үзүүрийн 10 азрагтай уралдлаа. За Пүрэн Өчрийн хортон буур азраг, за мөн одоо Баян Хонгор аймгийн Баацхан сумын уяач, Бачрахлын хортон буур жараг азраг энэ гурван азрагтай ирээ нийлжээ. Төрүүний ягаан цэлгнэтэй Хонгор азрагч нь үзэгчтэй нөгөө хөтлөө төсөн өвөрнгө хайрхан талааны нэргүй Хонгор азраг байна штэ. За энэ нэлгсний харагдаж байгаа сайхан хээр азраг бол одоо Баян Хонгор аймгийн Галууд сумын уяач Баталбоогийн хортон халтар азраг юм байгаа юм үзэгчтэй. За өнгөний азрагнуудыг ахаа сайхан харуулнаа. За нөгөө Бату хатрын хортон Хонгор азраг цагаан нуун нэмнэтэй хээр азраг нилийн одоо тархан тамиртай талтай мартаа азраг байна да. Газар жигтэй газар татуурхтай байгаа тамиртайхан азраг одоо өвсөр тавилантай газар бол одоо зүтгэж уралдана. За энэ бол одоо Жинстин Болдоо хатрын хортон хээр азраг юм байгаамаа. Түүнийх нь хар тал дээр Баян Хонгор аймгийн Баян Булаг сумын Давг Батрын хортон хар азраг харагдаад өнгөрсөн бол за Баян Хонгор аймгийн Бөмбөр сумын уяач Пүрэн Өчрийн хортон Хонгор алдсан газар энэ одоо дэлгэсний харагдаад өнгөрлөө. Баян Хонгор аймгийн Баацхан сумын уяач Эрдэнэ Хүүгийн хортон Ухаан азраг түрүүн одоо нилээн томхон талын багцаанд одоо өршиж байсан үзүүрийн хитэн азрагтай ярээд нийлсэн байгаа харагдаж байна. Эрдэнэ Хүүгийн хортон Ухаан азраг аймгийн алдарт яаж сандаг дөрж уяасыг нь тааруулдаг аймгийн наадмын өнгөрсөн жил аяргийн урд тутаасан Бөмбөрийн бүсийн уралдаан мөн харагдсан. Ийм одоо хортон азрага Хинтэй аймгийн Баян Утга сумын Цоломбатрын урд хортон хөрөн азраг үзүүрийн дөрвөн азрагны ард тал дээр гараад ирсэн байна. За өнгөн дээр Баян Хонгор аймгийн Баян Хонгор сумын уяаж Баяр тайвны хортон Хонгор азраг бол одоо хөдөлсөн яваа сартай Хонгор азраг. За амын хүзүүн дээр Баян Хонгор аймгийн жаргалын сумын уяаж Цэрэн дөржийн ягаан халдсан газар бол одоо байгаа. Хинтэй аймгийн Баян Утга сумын янган одоо өнгөний Хонгор азраг Хинтэй аймгийн Биндэр сумын янган одоо за хан Хинтэй аймаг гэдэг бол одоо Ихэдсэн Бөгөөд Чингис хааны ааврын хөлгийн нутаг. За харахгүй бас одоо азраг төрдөг сайхан нутаг л да. Тэгшөн жилүүдэд ардын дэрэг хөл зингил наатан Хинтэй аймгаас бол одоо олон азраг төрүүлж яригдсан байдгийг үзэгч та бүхэн бол одоо сайн мэднэ. За ингээд Хонгор нутаг зохион байгуулагдж аймгийн бүсийн уралдааны азрагны уралдааны өнгөн дээр Хинтэй нутгийн өнгөн одоо хурдан хоёр азраг гарч сирэгэн сайхан хөдөлсөн байгаа.
За Баян Хонгор аймгийн Баацган сумын хамгийн алдарт яа санд дөрчи хараалтсан газраа замун одоо Баацган сумын Эрдэнэ үгийн хурдан ухаа гэсэн юм хоёр атрах 3 4 дээр уушилж байгаа Баян Хонгор аймгийн Бөмбөр сумын уяаж бүр үчи Хонгор халдсан газраа за цаа талд нь Баян Хонгор аймгийн Жинс сумын сумын алдарт яаж Болдо хатын хурдан хэр газраа замун одоо Баян Хонгор аймгийн гал утсан мэ Батбаатарын Хонгор гэсэн ийм одоо 7 газар гарынхаа алдаануудаас асаржээ. За цагаан зоон нэмнэтэй жижигхэн алтар хэр азрагуд одоо Жинстийн Болдобаатарын хурдан хэр азраг сумын бэрсэнгэл наадан 7 удаа хэрэгдэтрүүлсэн юм одоо хурдан азраг байлаа. За аймгийн алтарт яа сандар дөржи хурдан хар халдсан азраг одоо энэ уршлаад байгаа сандар дөржи алтартын үйл хурдлуулж байгаа. За Баян Хонгор аймгийн Баацган сумын Эрдэнэ үгийн хурдан ухаан азрагуд одоо өнгөн дээр нь гараад ирсэн юм шиг байна. Аймгийн алтарт яа сандар дөржи уяа салгын тааруулсан гэж одоо ярьж байгаа энэ хар халдсан азрагны эзэн сандар дөржи л одоо байгаа болоо та. За өнгөн дээр нь яваад ухаан азраг хэнтэй аймгийн баян одоо сумын Цолон Баатарын хурдан одоо өнгөн жил Баян Хонгор аймгийн бэрцэнгэл наадан аяр эдсэн юм одоо хурдан азраг байгаа. За мөн одоо Бөмбөрийн бүсийн уралдаанд аяр эдхэн зэрэгцээ орон нутгатан бол олон нүрүүлж яригдсан хурдан ухаан азраг нилийн одоо хойхон талаас гарсан өнгөний хоёр азрагны ард дээр 3 дээр гараад ирсэн уршилж байгаа. За 4 дээр бол одоо Баян Хонгор аймгийн Баацган сумын аймгийн алдарт яа сандар дөржи хурдан хар алдсан газар хэвээр юм аа. За үзүүр дүүгэн бол одоо нилийн өгсөж баран дорн мордийн тамирыг бол одоо ихээхэн шалгана. За өнгөний хоёр азрагны баяр бол одоо яг үндсэндээ хэвээр байгаа. Баян Хонгор аймгийн Баян Хонгор сумын яваач баяр тайвны хурдан сартай хонгор азраг хөтөлсөн яваарай. Загийн 90 жилийн хойд одоо хайрагдж байсан Бөмбөрийн бүсийн уралдаанд мөн одоо хайрагдсан Хинтэй аймгийн Мендэр сумын унган Баян Хонгор аймгийн Баян Хонгор сумын баяр тайвны хурдан хонгор азраг Баян Хонгор аймгийн Галуу сумын нутаг Баян Хонгор хайрхан уулын их таглаг их баяр зангал наадмын азрагны уралдааны хөтөлсөн яваарай. За ам хүзүүндээр Баян Хонгор аймгийн Жаргал сумын яваач Цэрэн дөржи яг халдсан газраг одоо хэвээр авчлаад байгаа. За бас л одоо орон нутгатаа олон дөрүүлж харагчаад байгаа. Ийм одоо хурдан газраг юм байна маа. Энэ өдрийн баяр зангал наадмын азрагны уралдааны үзүүрийн хоёр азрагыг одоо үзэгчтэй ахвандаа харуулж байгаа. За энэ хоёр азрагын дээр араас одоо азраг ирж уралдахч бас л одоо хэцүүхэн байж мэдмээр л юм байна. За харин одоо хүрэн азраг ойрхон төвж байгаа юм байна. Баян Хонгор аймгийн Баацган сумын яаж Эрдэнэ үгийн хурдан хүрэн азраг бол одоо аяргийн гурав дээр гараад ирсэн уршилж байна. Өнгөний хоёр азрагтайгаан бол одоо ер нь тун ойртож ирлээ. За өнгөн дээрээ Баян Хонгор аймгийн Баян Хонгор сумын уяаж баяр тайвны хурдан хонгор азраг. За ингээд адуун зүргийн мандаа хурдан азраг бараанд орж ирэхэд Баян Хонгор аймгийн Баян Хонгор сумын баяр тайвны хонгор азраг төрүүлэн гэл төмөнг олныг байсан бол Баацган сумын Эрдэнэ үгийн хурдан ухаан азраг ам хүзүүн дурдлаа. Хинтэй аймгийн Баян Утга сумын Цолон Баатарын унган адуу. За аяргийн гурав дээр Баян Хонгор аймгийн Жаргалан сумын уяаж Цэрэн дөржи хурдан яган халдсан азраг орж ирж байна. Хинтэй аймгийн Баян Утга сумын унган адуу байгаа. За Баян Утга нутгийн унган хоёр азраг ингээд ам хүзүү аяргийн гуравар орсон бол Хинтэй мендрийн унган баяр тайвны хонгор азраг төрүүлсэн. За ингээд Цэрэн дөржи яган халдсан азраг аяргийн гурав, аяргийн дөрөв Жинстин Болдобаатарын хурдан хэр азраг, аяргийн дөрөв Ван цагааны Батцрахлын шарга азраг орж ирлээ. За аймгийн алдарт яа сандаг дөржи хурдан хар алдсан газар арайхан хараг чадлаг 6 дөрж ирж шиг боллоо. За Баян Хонгор аймгийн Галуу утсан юу яаж Батбаатарын хурдан хонгор азраг бас л одоо төлж сайхан дөрхөнд оролцоор байгаад 7-д орж ирж байна. За 8-ны азрагын бүгдээр хамтаар харахад Баян Хонгор аймгийн Баян Хонгор сумын Батбулгын хурдан хээр азраг одоо орж ирлээ. Тархин нуралдаад үсэн Баян Хонгор аймгийн Бөмбөр сумын юу яаж Пүрэв Учрын хурдан хонгор алдсан азраг 9-д орж ирлээ. За 10-11-ийн азрагнуудыг одоо бүгдээр хамтаа харцгаая. 10-д энэ Баян Хонгор аймгийн Галуу утсан юм Батсүрэнгийн хурдан хул азраг орж ирж байгаа харагдаж байна. Түүнийх нь нар тал дээр Баян Хонгор аймгийн Галуу утсан юм яаж Отгон далайн хурдан хонгор азраг орж ирж байгаа шиг байна. За ингээ 525 номертай мөрдсөн Баян Хонгор аймгийн Галуу утсан юм яаж Батсүрэнгийн хурдан хул азраг 10, Баян Хонгор аймгийн Галуу утсан юм яаж Отгон далайн хурдан хонгор азраг 11 дурдлаа. Мөн одоо Галуу Тэмбэр үечлийн буур азраг 12 дурдлаа. Баян Хонгор аймгийн Жаргал утсан юм Инкултын зэдр азраг 13, Галуутын Батгүүгийн хурдан Улаан азраг Милен дэвгэрхэн орлоо. 107 номертай Баталбоогийн хурдан Алтар азраг бас л одоо дахин дурдсаар байгаа. 178-ийн багцаагаар авчих шиг боллоо. Одоо Ари хэдэн азрагных нь өнгөн дээр энэ 128 номертай морсон Баян Хонгор аймгийн Галуу утсан юм Батчрахлын хурдан хэр азраг орж ирж байгаа юм шиг байна. За мөн одоо Өвөрхангай аймгийн Хайрхан Улаан сумын яаж Нэргүн хурдан хонгор азраг хөдлөөлсөн 20-ийн багцаагаар орж ирэх шиг боллоо. Баян Хонгор сумын мормой төрүүлээд өндөр сэтгэлтэй сайхан байна. Йоо шүдлэн ирсэн 16 оны юунд цагийн 90 жилийн хойд хайр гэлсэн. Нодногийн Бөмбөрийн бүсд 5 хайр гэлсэн бас. Тэ энэ жил дахиад одоо анхныхан юу? Энэ бол морины өвдөн мөшөл бол урд нь бол тийм юм байхгүй. Тө битүү морд. А энэ бол Хинтэй аймгийн Бендер сум юм. Сум алдах дааж Болдобаатар гэдэг юм байна. Азар дөр өөр орлоо сайхан надлаа. Өмнө нь ард өвсгэлт 7 орсаад байгаа. Тэгээд нэг ойд орсон. Тэгээд чирж бүс сайх орж сайх ордлоо. Энэ болохоор миний хараа зэрэг 8 төлөв. Манай унга гад байгаа маа. За би Баян Хонгор аймгийн Баацган сумын аймгийн алдарт хэлсэн. Сандыг дөрчихт юм байна. Азар маань ам уучсан. Шиг барилж байна. Өдөм өгсөн. Хинтэн Баян Хонгор
Солон Баатар гэж нэг нэг гар өрөө маа. Солон Баатар хатаа их маш их баярлаа. Өмнө нь Баян Онгор аймагт айргийн 3 өмбөрийн бүс амуцуу 4-5 бүс дарсан. За Баян Онгор аймгийн Баацгаас үн залуу яш Батөргөл гэж юм байна. Дорногов аймгийн айр гэсэн юм гадуу. Аа баг жижиг наадам нэг 11-12 орцсаа дуу та. Оо наадам зохион байгуулалт сайтай сайхан наадам болж байна. Ави Баян Онгор аймгийн Жаргалан цумаас ирж урагдж байна. Наадам сайхан зохион байгуулалттай гоё болж байна. Ороо азар нь удам өгшлөх юм бол хинтээ азар үгүй. Тэ. Тэгээд өмнө цаг байдраг 3 болог ерөнхийд юм бол тогтмол гайгүй сайн уралж байсан зэрэг юм аа тий. Тэгээд дээд төгсөл нь толио болгочлалтай зэрэг үг. Тэгээд манай ах Болд Баатар гэж хүн энтлээс хадарал өрөө давтаж өгч байсан. Энэ жил нэг 10 та зэрэг уралж байна тий. Өмнө нь өрөмтөнд дөрвөн нэтрийг дөрвөл аа Сомын айраж байрлал тань сартамдэр Өчлөн сомын арья дүрдэн хөөг хандан Өрхөн сомын арья дүрдэн чинэгаатсан Түн сомын айраж байлтатригэр Өчлөн сомын арья дүрдэн Батчарондын шарак Нээд хүртэн хүлгүүдийн өрхөн байтлэгэвэл Арслангийн сүлтээр мүнэн шинжиттэй хамсан Айру жүхтэй хамсан мүргүшүүдэ Хүртээ тарган мүтсэндээ хүртэн шинжин барганда Уйын кишгэн сүлтэндээ бүшүү тарган сахганда Охээ мүрээ хамартээ дамбарээ мэттээ Хүндийн чингээ тээжэгтээ хүнэн нэнгэн дахгантээ Хүндийн дахан рүхэлтээ За энхүү Баян Хонгор аймгийн гадуур сумнаа зохион байгуулагч Баян Хонгор хайрхан уулын дахлаг эгээр цангал наадмын гадуун сүргийн мандаа хурдан гадарны урагдаан төрүүлж харагдсан нөмөн эхөөдийн алдар толгойдуулын шагын дэг гард өлөн өгж өрөө гэж байна. За Баян Хонгор аймгийн Баян Хонгор сумын яаж баяр тайвны хурдан сартай хонгор гадар энэ өдрийн бэр цангал наадмын төмний ихэнх алтан жолоо гөрөглөө. За ам хүзүүнд Баян Хонгор аймгийн Баацгаан сумын яаж Эрдэн хөвгийн хурдан хондон газар одоо хурдалсан бол Баян Хонгор аймгийн Жаргалан сумын яаж Сэрэн дөржи яга халдсан газар айргийн урд дурдалж Баян Хонгор аймгийн Жин сумын сумын алдар дээж Болд Баатарын хурдан хэр газар айргийн дөрв дурдалж Баян Хонгор аймгийн Баацгаан сумын яаж Батчралын хурдан шарга гэж Дорногов аймгийн айргийн сумын өвшөлттэй хурдан шарга газар хойно дуусаар угаад айргийн дав тууцуу дурдлан уйсан идсэн унсан гуугаад наадамчин олноо байсгалаа. За ингээд Баян Хонгор аймгийн гал утсамын том жигдуур мөрөн спорт өөштийн холбооны тэргүүлэг шишүүд нь бол одоо төрүүлж харагдсан гадаргануудыг хурдан удмын адуугаар бол одоо шинэж өрөмжүүлж байгаа юм байна. За ягаан гадаргын байшингийнлиг бол одоо Баян Хонгор аймгийн гал утсамын иргэдийн хурлын дараа Ганбаатарын дүүрэн мэлэг бол одоо гард улан өгж баяр хүргэж байгааг үзэгчтэй ахын одоо тэлтэн гарлаа. За ингээд Хонгор нутаг улсын тэргүүний гал утсамын зохион байгуулагдаж байгаа аймгийн бүсийн уралдаан Баян Хонгор хайрхны тахлах их үрцэнгэл наадмын адуун сүргийн мандаа гадаргын уралдаан төрүүлж харагдсан төмөн эхөөдийн алдар цолигдууд шагналыг гард улан өгж баяр хүргэлээ. Өмнөний их интертайнмент үзүүлж байна. Их хурд үзүүлж байна. Ирийн чимэг их хурд мотоцикл Тэнгэрлэг Монголын тэнхээтэй эрсэд зориулав. Их хурд үзүүлж байна. Дах энэ цагийн унаа нүүдэлчин мотоцикл. We'll be right back.
За авторитетный авиатнуудын өдгий сайхан нутаг болго Баян Хонгор аймгийн гадуур утсанаа зохион байгуулагдаж үе. Баян Хонгор хайрхан уудын лаглаг эгээр зингэд наадам аймгийн бүсийн уралдааны хурдан соёулынгийн уралдаанд газар гадраас цуглуулсан 38 хурдан үрээ одоо бүртгүүлээд мордчээ. За соёулын насны мөрдийн уралдаан гэдэг бол хамгийн одтой хамгийн хиймэртэй ийм одоо хиймэрийн сайхан нас байдаг. Ингээ бүх мөр төхөөрөмжөндөө гүйсэл сайхан өрсөн байна. За хөржийлөө Баян Хонгор аймгийн улсын тэргүүний гадуур утсан зохион байгуулагдаж үе. Аймгийн бүсийн уралдааны хурдан Соёлын насны мөр гарааныхаан зургаас нэгэн зэрэгээс ахин эргэж газар гадрын хурдан юмд 38 дүмэн нөхөд ийхүү ганд дөрвөн дугаар газар хөмбөртөн хонгор нутгийн тэнгэр дээр алтан дасан өргөж хамгийн наадлаар сайхан зэрдрэй гараад ирсэн. Энэ зэрдрэй бол одоо Сүхбаатар аймгийн Асгад сумын Буян Батын унган адуу Говьвалтай аймгийн Дөнгөн сумын Мөнхгөлтийн хурдан хөрөн мөрийн одоо гарч ирсэн уршаалаа. Мөн одоо тод улаан шир тэйшнээтэй цинкэр утастай өвхөд гөхөлтэй сайхан зэрдрэй гараад ирсэн. Аран аймгийн Ихтэмэр сумын юугуул Монголын мөрөн спорт уяачдын холбооны тэргүүлэгч шүү. Ихтэмний ган хөлгийн хурдан зэрдрэй одоо гараад ирсэн уршаалж байгааг үзэгчтэй охин одоо талтан гарч байна. За ингээд үзүүрийн өрөөнүүдийг үзэгчтэй охиндээ тун утгаар харуулнаа. Өнгөн дээр юм бол Баян Хонгор аймгийн Баян Болго сумын аймгийн алдарт бие давг бодрын хурдан хул алаг үрээ одоо гарч ирээд хөтөлсөн байгаа бол одоо харагдаж байгаа шүү. За ингээд хонгор нутаг зохион байгуулагдаж бай. Баян Хонгор хайрхан уулын тахилгын хөөр цэнгэл наадам аймгийн бүсийн уралдааны хурдан соёлын насны мөрд гарааныхаа зурхагаас дөнгөж эргээд л ус одоо зул сайхан задарсан дээр хийн дээр яваад байгаа синхрон алаг утастай хөөхтэй сайхан буурал үрээ бол Баян Хонгор аймгийн үлдээсэн сумын яаж Эрдэнэ нутгийн хурдан буурал үрээ байна. Аймгийн алдарт бие сам Батны хонгон хурдан буурал үрээ одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй ахын гарч байна. За соёлын насны мөрдийн уралдааны энэ дунд алтан одоо ногоон зэжнээтэй ягаан утастай хөөхтэй сайхан цэгэл үрээ ус одоо гараад ирсэн уршилж байна. Өвөрхан аймгийн хайрхан дулаан сумын яаж Наран Имбүүгийн хурдан зэгэл гэдэг үрээ одоо үзүүрийн 10 үрээний хард тал дээр нэг 20 өдийн багцаагаар сайхан гарч ирсэн байна. Цэжнээтэй ахиа заахын цоохор үрээ гараад ирсэн Баян Хонгор аймгийн Баянлег сумын яаж Цэрэн дөржийн хурдан цоохор үрээ ус одоо гараад ирсэн юм шиг байна. Цэдэн дөржийн хурдан цоохор үрээ гараад ирсэн. Энэ арын хэдэн үрээний хамгийн наадлаар нь Өвөрхан аймгийн хайрхан дулаан сумын яаж Наран Имбүүгийн хурдан зэгэл үрээ одоо нэлээд ихтэй ахин уршилж байгаа. Тэр цаадлаар одоо цоохор үрээ Цэдэн дөржийн хурдан цоохор үрээ ус одоо гарч ирсэн. Дунд алтан одоо сайхан бор үрээ Баян Хонгор аймгийн Баацхан сумын Түмэн Нэмбэрлийн хурдан бор үрээ уршилж байгаа шиг байна. За ингээд өнгөний үрээ Баян Хонгор аймгийн Баян Болго сумын аймгийн алдарт бие давг утрын хурдан хул үрээ бол одоо гараад ирсэн уршилж байгаа. Амын хүзүүн дээр нь цагаан зэжлэнэтэй сайхан хүрэн үрээ нэг одоо гараад ирсэн уршилж байгаа болтой байна. Энэ бол одоо Баян Хонгор аймгийн уяаж Даваа сүрэнгийн хурдан хээр үрээ гарч ирсэн. Амын хүзүүн дээр уршилж байгаа харагдаж байна. Ногоон алаг утастай өвхөттэй сайхан хүрэн үрээ бол одоо нилээд дэгүрхэн гараад ирсэн уршилж байгаа харагдлаа. Энэ бол Баян Хонгор аймгийн Баацхан сумын Батгүүгийн хурдан хүрэн үрээ Аяргийн гурав дээр гараад ирсэн уршилж байна. Замун одоо зэжлэнэтэй шар утастай өвхөттэй хээр үрээ бол Баян Өвөрхан аймгийн Богд сумын уяаж Гамбирийн хурдан Азрахан хээр үрээ одоо гараад ирсэн байна. За үзүүрийн Хэдэнбөөн үрээний хамгийн ард талд нь тод улаан шир утастай өвхөттэй сайхан Азрахан хээр үрээ нэг гараад ирсэн. Баян Хонгор аймгийн Баян Хонгор сумын уяаж Отгон Баатрын хурдан хадаг тээр гэдэг үрээ гарч ирсэн болоо та. Баян Хонгор аймгийн Баян Говьсум гэж одоо бүртгүүлсэн байна шүү үзэгчтэй. Баян Хонгор аймгийн Баян Говьсум уяаж Отгон Баатрын хурдан хадаг тээр үрээ өнгөн дээр нь Баян Хонгор аймгийн хөлтэй сумын уяаж Эрдэнэ нутгийн хурдан буурал үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За мөн одоо ногоон зэжнээтэй шар утастай өвхөттэй Азрахан хээр үрээ гараад ирсэн. Өвөрхан аймгийн Богд сумын Гамбайрийн хурдан хээр үрээ байгаа юм. За хамгийн хүзүүн дээр яваад хүрэн үрээ бол Баян Хонгор аймгийн Баацхан сумын Батгүүгийн хурдан хүрэн үрээ гарч ирсэн. За мөн одоо сайхан цагаан зэжнээтэй хээр үрээ одоо уршлаад байгаа. Баян Хонгор аймгийн Баян Хонгор сумын Даваа сүрэнгийн хурдан хээр үрээ гарч ирчээ. Гурав дээр гараад ирсэн уршилж бол Баян Хонгор аймгийн Баян Болго сумын аймгийн алдарт бие давг бодрын хурдан хул алаг үрээ хөтөлсөн хэвээрээ. Харин хэдэн үрээнийх нь өнгөн дээр одоо сайхан буурал үрээ нэг одоо гараад ирсэн. Баян Хонгор аймгийн Баацхан сумын Түмэн Нэмбэрлийн хурдан буурал үрээтэй тун адилхан үрээ одоо сайхан харагдаад өнгөрлөө. Энэ хэдэн үрээний хамгийн наадлаар одоо тод улаан шир зэжнээтэй цинкэр утастай өвхөттэй сайхан зэрдрээ уршлаад байгаа. Энэ бол одоо Аран аймгийн Ихтэмэр сумын явуул Монгол улсын тод мандалаа яваа Кимэн Төржин гамдрын унган адуу Аран аймгийн Ихтэмэр сумын явуул Монголын мөрөн спорт уяачдын холбооны тэргүүлэгч шүү. Ихтэмнийхэн хөлгийн хурдан хүрэн үрээ бол одоо гараад ирсэн уршилж байгааг сайн мэдэх лачин дурын сайхан харлаа. За саар дүрээ бас одоо хойдлоос нилээн эрчтэй хин одоо туулж байгаа харагдаж байна. Баян Хонгор аймгийн гадуур сумнаа зохион байгуулагдаж байгаа аймгийн бүсийн уралдааны хурдан соёлын насны мөрдийн уралдаан. За соёлын насны мөрд гэдэг бол одоо хамгийн хямртай хамгийн бодтой тоосонд нь орсон хүн тэр жилийнхээ хэмрийг бүтэн зэрэгэдгээ гэж одоо хүлэг эрдэнэ мөрөн төр улсынхаа сүлдэн дээдлэн залсан мөрдөн зээд хямрлаг том бол одоо бэлэгшийн шүтдэг ийм одоо хямрын сайхан нас байгаа. За ингээд соёлын насны мөрдийн уралдааны нэг дундхан багцаанд явж байгаа мөрдүүдийг харуулад эргээд одоо үзэгчтэй өгөндөө хөнгөний мөрдүүдийг сайхан харуулнаа. Цэжнээтэй сайхан цагаан цохор энэ хэдэн үрээний өнгөн дээр гараад ирсэн Баян Хонгор аймгийн Баянлег сумын яг хэдэн дөрчийн хурдан цохор гараад ирсэн болтой байна.
За үрслээд одоо тун утгахгүй өнгөний үрээнүүдийг харуулна. За энэхүү уралдааныг Баян Хонгор аймгийн Галууд сумын засаг дарганы намын газар иргэдийн төлөөлөгчдийн хуралдаан том чигт бор морин спорт эрдэнэ холбооны хамт олон бол одоо гардан зохион байгуулж байгаа. Баян Хонгор хайрхан уулынхаа тахлаг ихвэр сангад наадмыг жил бүр уламжлан зохион байгуулдаг бол өнөө жил энэхүү аймгийн засаг даргын захирамжаар аймгийн бүсийн уралдаантай хамтдсан амжилттай сайхан зохион байгуулж хурдан суурин насны мөрдийн уралдааны дундхан багцаагаар за бор үрээ гараад ирсэн Баазгаан сумын түмэн дэмбэрлийн одоо хурдан бор үрээ одоо харагдаад өнгөрч байгаа шиг байна. За мөн одоо Баян Хонгор аймгийн жаргалын сумын инку апп хурдан хүрэн алдсан үрээ гараад ирсэн бол Монгол Эмнэлгийн спорт эрдэнэ холбооны тэргүүлэгч шүү инк тавныхан хөлгийн хурдан хүрэн үрээ хэдэн хонгийн өмнө одоо надаах дүүрэгт айр гэдэж байгаа тоолдож байсан хурдан хүрэн үрээ бол одоо Хонгор нутгийн дэнгэр дээр алтан доосон өргөж үзүүрийн 10 үрээний ард тал дээр гараад ирсэн байна. За одоо өршлөд өвсүрийнхээ өрөөндөө сайхан харуулхад улаан амттай үхэтэ засмалттай сайхан хэр рүү гараад ирсэн. Энэ бол одоо өвөрн аймгийн хайрхан улаан сумын хар нүдэнгийн хөндөгөр нутгатай Монгол улсын авраг малчин Монгол улсын дадманлаа байж Батөлцгийн утхан насангийн хурдан хэр үрийн одоо гарч ирсэн уршилж байгаа харагдлаа. За энэ газрын уруу дээр чирэн тоосон нөрөөтэйгээ тарлж өгчнөв. За ер нь одоо бороо орсон газар чийгтэй байгаа хэрнээл одоо мордны туурын төвөргөнөөс тоос осч байхыг бодоод одоо соёулнгуу тун хурдан байгаа юм байна. За Сүхбаатар аймгийн Асгат сумын Буян Баттай өнгөн хатуу Говьвалтай аймгийн Дөнкөл сумын Мөнхгөлтийн хурдан хүрэн үрийн үед одоо үзүүрийн 5 үрэний ард тал дээр милийн эрчтэй хэн уршилж байгаа харагдаж байна. За тэр хүрэн үрэний төрсөн ах нь одоо Асгат сумын 90 жилийн амьдрал цэнгэл наадмын Буян Баттай хүрэн гэдэг хязаалан насандаа ээр гэдэж байсан юм одоо хурдан үрэ байгаа. За ард тал дээр нь одоо тодлон шир уцтай үхэтэ азраг хэр үрэ нэгэрэг ирсэн. Энэ бол одоо Баян Хонгор аймгийн уяач Баян Гол сумын уяач Отгон Баатрын хурдан хадаг тэр гэдэг үрэ. За өнгөний үрэ бол одоо милээс иргэн хэвэрэ. Баян Хонгор аймгийн Баян Болго сумын аймгийн ард тал дээр Готрын хурдан хул алаг үрэ Монгол улсын дадманлаа байж Онгийн Батбилгийн өнгөн хатуу юм байна. За түүнийх нь ард тал дээр Баян Хонгор аймгийн Баян Хонгор сумын уяач Даваа сумын хурдан хэр үрэ гараад ирсэн бол Ари хэдэн үрэнийх нь өнгөн дээр Баян Хонгор аймгийн Баацхан сумын Батхуугийн хурдан хүрэн үрэ. За мөн одоо Сүхбаатар аймгийн Асгат сумын Буян Баттай өнгөн хатуу Говьвалтай аймгийн Дөнкөл сумын Мөнхгөлтийн хурдан хүрэн үрэ. Журам дурд галуу ян дээрээс морцсон хүрэн үрэ одоо дөрөв дээр гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Мөн одоо Баян Хонгор аймгийн Өлжи сумын Эрдэнэ нутгийн хурдан буурд үрэ гараад ирсэн аймгийн алдартай Саран Баатрын өнгөн хатуу өнгөрсөн жил аймагтаа харагдаад Баацхааны бүсийн уралдаан болон Өлжиийн наадмын одоо тус үр түрүү магнаа дурдалж байсан юм одоо хурдан үрэ байгаа юм. За ингээд өнөөдрийн хөл цэнгэл наадмын өнгөний хоёр суялган одоо харуулж эхэлэхэд Баян Хонгор аймгийн Баян Болго сумын аймгийн алдартай яаж Давг Батрын хурдан алаг үрэ бол одоо хөдөлсөн хэвээрэ. Төв аймгийн Сэргэлэн сумын хугуул Дорн аймгийн Баян Дүмэн сумын харьяад Монгол улсын тодмандаа байж Онгийн Батбилгийн одоо өнгөн адуу. За түүнийх нь ард тал дээр Баян Хонгор аймгийн Баян Хонгор сумын уяач Даваа сүрэнгийн хурдан хээр үрэ бол одоо гараад ирсэн өршилж байгааг үзэгчтэй охин одоо толгон гарч байна. За ингээ соёлын насны мөрдийн хуралдааны үзүүрийн хоёр үрээ бол одоо арийнхаа өрөөнөөс милэн зэрэгэн болсон ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр Баян Хонгор аймгийн Баацхан сумын уяач Батхуугийн хурдан хүрэн үрээ хөдөлсөн хэвээрэ. За хүрэн үрээний цаадлаар сайхан алаг үрээ нэг одоо орж ирсэн байгаа харагдаж байна да. За тэр алаг үрээ өнөөдрийн наадмын тээгүрхэн уралдах таамагтай байсан үрээ шүү. За тэр бол одоо Баян Хонгор аймгийн уяач за Баацхан сум гэж байсан байхаа Эрдэнэ нутгийн хурдан алаг үрээ юм байгаа юм. За мөн одоо өвөрн аймгийн Богод сумын Гамбери хурдан хээр үрээ хасархан хээр үрээ гараад ирсэн байгаа. За цоохор үрээ тод улаан шир утастай үхэтэй хээр үрээ хоёр бол одоо хоёулаа энэ Баян Хонгор аймгийн аймгийн алдарт яаж Саран Баатрын одоо унган адуунууд байна. Энэ дэлгэцний харагдаад өнгөрч байгаа сайхан зэрдрээ бол Баян Хонгор аймгийн Баян Болго сумын Чойжи сүрэнгийн хурдан зэрдрээ бол одоо үзүүрийн хэдэн үрээтэй очоод ирсэн байна. Монгол улсын тодмандаа байж Утлцгийн утхан насангийн хурдан хээр үрээ одоо сая харагдаад өнгөрлөө. Цагаан зэйлнээтэй сайхан хээр үрээ одоо гараад ирсэн байна. За засмалттай сайхан хээр үрээ гарч иржээ. Цагаан зэйлнээтэй засмалттай сайхан хээр үрээ. За давг сүрэнгийн хээр гэдэг чинь сая гараа биш байгаа даа. За энэ одоо хамгийн ард талд нь Аран аймгийн Их Тамир сумын уул Монголын мөрөнгө спорт эрдэнэ холбооны тэргүүлэгч шүн Инх Тавныхан хөлгийн хурдан хүрэн үрээ одоо гараад ирсэн уршилж байна. За өнгөн дээр нь улаан амттай үхэтэй сайхан саарал үрээ одоо гараад ирсэн бол жижигхэн буурд үрээ одоо тунд алтан уршлаа дуугаар үзэгчтэй охин бол одоо тэрхэн гарч байна. За ингээд хурдан соёлын насны мөрдийн уралдааны дундхан багцаанд явж байгаа үрээнүүдийг сайхан харуулсан. Ингээд газрын өгсүүр дээр бол одоо араас үзүүрийн хэдэн морин дээр очиж уралдана гэдэг бас л одоо жаахан бэрхшээлтэй юм шиг байна. Баян Хонгор аймгийн уяач Давг сүрэнгийн хэр гэдэг үрээ чинь энэ араа биш байгаа даа үзэгчтэй. Тун адилхан үрээ одоо уршлаа дуугаар харагдах юм. За ингээд өнгөний үрээнүүд утхан насны нутмалагийн хурдан хээр үрээ өнгөн дээр нь хурдан хэлцэн мөрөө хайр гэдүүлсэн богдын бие биш хурдан зэрдрийн ус удаа гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За ингээд үзүүрийн үрээнүүд одоо ер нь тун зэрэгэн болсон байгаа да. За энэ нь одоо Баян Хонгор аймгийн Баян Болго сумын Чойжи сүрэнгийн хурдан зэрдрийн гараа биш байгаа да. Тун адилхан үрээ одоо хойхон талаас үзүүрийн хэдэн үрээний ард тал дээр гараад ирсэн байна. Өвөрхан аймгийн хайрхан дулаан сумын Наран Нимбүгийн хурдан зэгэл үрээ үзүүрийн хэдэн бөө үрээний хамгийн ард талд нь байгаа. За мөн одоо сайхан цоогор үрээ уршлаа дуугаа аймгийн алдарт яа Саран Баатрын өнгөн адуу өнгөрсөн жил Баян Хонгор аймгийн Мэрцэнгэл наадмын найрагдсан Өлжийт сумын Эрдэнэ нутгийн хурдан буурал үрээ. За мөн аймгийн алдарт яа Саран Баатрын өнгөн адуу өнгөрсөн жил Өлжийтэд найрагдаад аймгийн наадам 8-д хурдалсан Баян Говь сумын уяач Отгон Баатрын хурдан хадаг тээр гэдэг үрээ усаа
гарч ирсэн. За энэ дэлгэцний харагдаж байгаа сайхан зэгэл үрийн бол одоо хайрхан дулааны наран юмбүгийн хурдан зэгэл үрэ. Үрийн ангийн утгаас ирсэн. За Баян Хөмөр ангийн ангийн алдарт бие Саран Баатрийн унган хоёр үрийн бол одоо хамгийн ардалт нь үршлээд байгаа. Цэгнэтэй яг анцтай өөхөдтэй хүрэн үрэ Сквадра ангийн асгат сумын Буян Баттийн унган хатуу журам дурдгалын уяач Говьвалтай ангийн Дөнгөл сумын Мөнх Голтын хурдан хүрэн үрэ гараад ирсэн байгаа. За дунд талын шаруудтай өөхөдтэй Азраган хэрвэ бол одоо Өвөрэн ангийн Богод сумын Гам Баярын хурдан хэр үрийн усаатай гараад ирсэн үршлж байгаа. За өнгөний алдаг үрэж өнөөдрийн наадамд ер нь тун одоо төргөнгөн байгаа юм байна. Чахны чулуу шиг гарч ирээд одоо хөдөлж байсан. За хангинсан зумнаас цойлсон он шиг гарч ирээ хөдлөнө гэдэг шиг өнөөдрийн наадамд одоо хурдан алдаг үрэ сүүл нь их үнээсээ хөндөрж ирээ тэр тэнд одоо хөдлөд байгаа. Баян Хөмөр ангийн баян болох сумын ангийн алдарт яа дав готрын хурдан алдаг үрэ Монгол улсын тод мандаа байж онгийн батвэлгийн одоо онгон алдаа байгаа арийн үрэнүүд нь одоо тун бөөнд өгөн одоо тарлаатай өрчлөд байгаа. Өнгөрсөн жил аймагт айрагдсан өлзийтийн эрдэнэ нутгийн хурдан буур дүрэ өнгөн дээрээ. Замун одоо Баян Хөмөр ангийн баацхан сумын Батгүүгийн хурдан хүрэн үрийн одоо гараад ирсэн өршилж байгаа. Мөн одоо Сквадра ангийн асгат сумын Буян Баттийн хурдан одоо Говьвалтай ангийн Дөнгөл сумын Мөнх Голтын хурдан хүрэн үрийн одоо энэ тархины хэдэн үрэний хамгийн наадалт нь гараад ирсэн. Хамгийн цаа талт нь одоо ард талтай яваад байгаа. Бараан онцтой үхэтэй сайхан зээр дүрэ тэр Баян Хөмөр ангийн баян болох сумын Чойж сүрэнгийн хурдан зээр дүрэл одоо мөн шиг байна даа үзэгчтэй. За мөн одоо сайхан алаг үрэ гараад ирсэн Баян Хөмөр ангийн баацхан сумын Эрдэнэ нутгийн хурдан алаг үрэ үзүүрийн хэдэн үрэн дээр бас одоо хэвээрээ өршилж байгаа. За тодорхой жирэмцтэй үхэтэй сайхан хэрвээ бол Баян Хөмөр ангийн баян гол сумын уяач Отгон Баатрийн хурдан хадагт хэр гэдэг үрэ ангийн алдарт яа Саран Баатрийн унган хатуу өнгөрсөн жил Баян Хөмөр ангийн Өлзий сумын Мэрзэнгэл наадмын найрагдаад аймгийнхаа наадмын 8 дурдсан юм одоо хурдан үрэн байлаа. За алаг үрэн дээр ч одоо арийн хэдэн үрэ ер нь залгаж ирхэндээ 6 үрэ бол одоо ер нь хонь холбоотой тарлсаар байгаад одоо залгасан. За Баян гол сумын Отгон Баатрийн хурдан хадагт хэр үрэний хатаалт одоо энэ хэдэн үрэний хамгийн ардтал яваад байгаа бараан онцтой үхэтэй алаг үрэ Баян Хөмөр ангийн баатрын сумын Эрдэнэ нутгийн хурдан алаг үрэ юм байна. За араас бол одоо 7 үрээ ирээд нийлж байгаа юм шиг үзэгтэй. Ингээд үзүүрийн 8 үрээ одоо ингээд бидэн зэрэгэн болсон. Хамгийн ард талд нь Өвөрэн аймгийн Богод сумын уяач Гам Мэри хурдан Азраган хэрвээ одоо гарч ирсэн. За тасарсан 8 үрээний ард тал дээр 9 дээр нь Өвөрэн аймгийн Хайрхан дулаан сумын Наран Имбүгийн хурдан зэгэл үрээ гарч ирсэн. Наран Имбүг гэдэг уяач Ихнесний мөрдийн уралдаан бууралмруус одоо зарлуу цайхан уралдаад өссөн Өвөрэн аймгийн Хайрхан дулаан сумаас Монгол улсын тод мандаа байж Монгол улсын авраг малчин Батүлзийн утган насан дэргүүтэй олон сайхан уяачд ирсэн утган насан тод мандаагийн хэрвээ энэ дэлгэцний харагдаж байна. Баян Хөмөр аймгийн Богод сумын сумын алдарт уяач бие биши хурдан зэгэл үрээ түүний ард тал дээр гараад ирсэн. За бие биш гэдэг уяач бол одоо Ихнесний мөрдийн уралдаан халдсан мөрөө харагд байсан. Баян Хөмөр аймгийн уяач Даваа сүрэнгийн хурдан хэрвээ сая л одоо харагдаад өнгөрч ошиг байна. За мөн одоо Баян Хөмөр аймгийн Баян Лиг сумын Цэдэн дөрчийн хурдан цоохор энэ хэдэн үрэний өнгөн дээр сайхан гарч ирлээ. За энэ одоо дунд талд яваад байгаа улаан шир зэжнээтэй цэнхэр уцтай өвхөттэй гөхөлтэй зэр дүрэ бол одоо Аран аймгийн Их Тамир сумын уугуул журам дурдгалын уяач Монголын мөрөнг спорт уяачдын холбооны тэргүүлэг шүү Инх тавны ган улгийн хурдан хөрөн үрэ өнгөрсөн жил налайх дүргийн бэлцэнгэл наадмын хурдан бурдаагаан дөрүүлэгсэн. За ер нь одоо том жижиг олон уралдаанаас олон зайхан ариг дөрөв өртөж байгаа ийм одоо залуухан уяач ган хөлөг уяач одоо хонгор нутгийн дөнгөр дөр хурдан хөрөн үрэ арваадын багцаагаар гараад ирсэн уршилж байгаа. Цахилгаан халдсан мөрний эзэн бие биши хурдан зэр дүрэ нэг арваадын багцаагаар Монгол улсын тод мандаа байж Монгол улсын авраг малчин Батүлзийн Тхмасынгийн хурдан хээр үрэ үзүүрийн тасарсан 9 үрэний ард тал дээр 10 дээр гараад ирсэн байна. Өвөрэн аймгийн Хайрхан дулаан сумын Наран Имбүгийн хурдан зэгэл үрэ одоо энэ дэлгэцний харагдаад өнгөрч байгаа. За үзүүрийн 8 үрэ. За өнгөн дээр алаг үрэ нь ахиад одоо жаахан сайн авсан байна. Алаг үрэ бол одоо үн үнхэн хурдан байгаа үрэ байна. Баян Хөмөр аймгийн Баян Болгын сумын ангийн алдарт яа дав готрын хурдан алаг үрэ хөтөлсөн гэвэрэ. Төв аймгийн Сэрэглэн сумын уул Дорн аймгийн Баян Дүмэн сумын Монгол улсын тод мандаа байж Онгийн Батүлгийн Онгон адуу. За хамгийн ард талд нь Баян Хөмөр аймгийн Баацхан сумын Эрдэнэ нутгийн хурдан халтар алаг үрэ бол одоо хэвээр байгаа. За халтар алаг үрэний өнгөн дээр Баян Хөмөр аймгийн Баацхан сумын Батгүүгийн хурдан хүрэн үрэ. За мөн одоо Говьвалтай аймгийн Дөнгөл сумын Мөнх Голтын хурдан хүрэн үрэ байгаа. Баян Хөмөр аймгийн Өлзий сумын Эрдэнэ нутгийн буурал гэж аймгийн алдарт бие Саран Баатрийн унган буурал үрэ өнгөрсөн жил аймагт харагдаад Баян Цагаан болон Өлзийтийн наадам тос үр одоо түр өмгөнөд хурдласан гэсэн байхаа. Хурдан буурал үрэ бага. За цаатаар нь Говьвалтын дөнгөлийн Мөнх Голтын хурдан хүрэн үрэ орж ирлээ. Энэ бол одоо журам дурдгалын уяан дээрээс мордсон. За журам дурдгалын уяанаас бол одоо Ихнесний мөр төрөө мөгнөд дурдсан азрах одоо хайр гарахнаар бас одоо хурдсан байгаа. Энэ хэдэн үрэнийхээ өнгөн дээр Өвөрхан аймгийн Богод сумын Гам Бэри хурдан хээр үрэ ороод ирсэн үршилж байгаа. Баян Хөмөр аймгийн Баян Гол сумын Отгон Баатрийн хурдан хадагт хээр гэдэг үрэ бас одоо хэвээр байгаа. Өнгөрсөн жил Өлзий сумын Барьцэнгэл наадмын төрөө хайргийн 2 үрэ аймгийн алдарт бие Сам Баатрийн унган 2 үрэ хоёулаа үзүүр дөхөн сайхан уралдаад байгаа харагдаж байна. За нөгөө тархин дурлаад үсэн Баян Хөмөр ангийн Баян Болгын сумын Чойж сүрэнгийн хурдан зэр дүрэний хүүхэд нь хацаа ичсэн байгаа харагдах юм да. Тун доогохон юм болсон байна. Хойхноос ороод эрттэйхэн ирээд үзүүрийн хэдэн үрэтэ нийлж байсан байгаа юм. За өнгөн дээр юм бол одоо Баян Хөмөр ангийн Баян Болгын сумын ангийн алдарт яаж дав готрын хурдан алдаг үрэ хөдөлсөн хэвээрээ.
болсаа хамгийн хүзүүндэр өвөрхөн аймгийн богод сумын уяач гамбайри хортон хэрүрэ айргийн гурав дээр баян хонгор аймгийн баян гол сумын уяач отгон баатрын хортон хэрүрэ айргийн дөрөв дээр баян хонгор аймгийн өлсөн сумын эрдэнэ нотгийн буур дээр айргийн давтар говьлтай аймгийн нөхөн сумын мөнх голтын хөрөн үрэ за 6 дээр баян хонгор аймгийн баазгаан сумын эрдэнэ нотгийн хортон алтраар алаг үрэ 7 дээр баян хонгор аймгийн баазгаан сумын батхуугийн хортон хөрөн гэсэн ийм хэдэн үрэ одоо гараад ирсэн байгаа азрахан хөрөн үрэ араас одоо нэг алтлж ирээд үлдвэрийн хэдэн үрэ дээр нийлж байсан харамсалтай нь одоо хүүхдэн хазааш тэр тун доогоохон юм боллоо энэ бол одоо баян хонгор аймгийн баян болог сумын чөөжил сүрэнгийн хортон зэрдэр юм байгаамаа за өнгөн дээр нь яваад ба цэжмлэтэй сайхан засмал дэлтэй зэрдэр яваад хэдэн өнгийн өмнөөс одоо нийслэлийн налайх дүүргийн баяр цэнгэл наадмын одоо төрөө мөгнөд хурдалж байсан говьлтай ингийн дөнгөн сумын мөнх голтын хортон хөрөн үрэ сүхбаатар аймгийн асгат сумын өнгөн одоо за асгат сум гэдэг бол одоо дарын ингийн зүүн градуучны нутаг за бас л одоо хурдны хөлгийн сайхан нутаг л да за ингээд өнөөдрийн хөл цэнгэл наадмын хурдан суйлын нусны мөрдийн хурлааны өнгөн дээр баян хонгор аймгийн баян болог сумын аймгийн алдарт яаж давуу готрын хоол гэж төв аймгийн сэргийлэн сумын монгол улсын тод мандаа байж монгол улсын гавьяат малчин намдарчагийн өнөнгийн өө дорн аймгийн баян дүмэн сумын монгол улсын тод мандаа байж батүлгийн өнгөн хурдан алаг үрэ хөтөлсөн яваарэ болтоогийн хээр атрахтай эцэг нэгтэй үрэ гэсэн шиг одоо арай вишугаа да За алаг үрэ бол одоо үнэнхүү хурдан байна. Баян хонгор аймгийн аймгийн алдарт яа Саран Баатарын өнгөн авто баян гол сумын отгон баатарын хурдан хэрвэ өнгөрсөн жил өлзий сумын мэрзэнгэл наадан дараадад аймгийнхаа наадан 8 дурдсан азраган хэрвэ хамгийн хүзүүн дээр өвөрхөн аймгийн богд сумаас ирсэн гамбайри хурдан хэрвэ айргийн гурав дээр байна. За өнгөний алаг үрэ одоо засмал дэлтэй л болохоор азраган үрэ байж өрн тун сийхгүй үрэ байна та. За дөрөв дээр ахад одоо азраган буур дүрэ гараад ирсэн байгаа энэ баян хонгор аймгийн өлзий сумын эрдэнэ нотгийн хурдан буур дүрэ. За дандаа ер нь азраган улдаг үрэнүүдэн дархин зайхан уралдаад дууд морин зөвлөн айргийн давтар гараад ирсэн энэ говьлтай аймгийн дөнгөл сумын мөнх голтын хурдан хөрөн үрэ юм байгаамаа. Журам дурд галын уян дээрээс морсон Сүхбаатар аймгийн асгат сумын буян ботын өнгөн адуу энэ одоо хөрөн үрэний төрсөн ахын баян хонгор аймгийн галууд сумын аймгийн алдарт яа журам дурд галын батнуудын нотбоогийн хөрөн гэж асгат сумын дүүхэн ирвалдарт 90 жилийн хойд одоо айр гэдэж үсэн хурдан хөрөн азраг байдгаа. За энэ өдөр алдарт бие салныхаа медалаг бэрсэнгэд найдвыг ихнасны мөрдийн уралдаантай хамтдан тэмдэглэсэн аймгийн алдарт яаж батрамкийн зулбоогийн хурдан хөрөн үрэ өнөөдөр говьлтай аймгийн дөнгөн сумын мөнх голтын нэр дээр мордсон байгаа. За толбоо уяаж бол одоо ихнасны мөрдийн уралдаан саарламран бос одоо гал уян дээрээсээ төрүүлэгсэн. За яг энэ уралдаантай зэрэгцээд орхон аймаг зохион байгуулагдсан ирээдүйн хурд орхон аймгийн мөсөн уралдаан бос одоо эрдэс насны ангилалд хээр дагаан ам хүзэн дурдлал болсон гэд батрамкийн зулбоо уяаж Монголын мөргэн спорт уяачдын холбооны тэргүүлэгч Оттойхон сайхан наадаж байгаа ийм одоо залуу Баян хонгор аймгийн Галуут нутгийн нэрийг ахтайгаа хамт олтой өндөр төргөж байгаа сайхан уяач юм байна. Журам дурдлын аймгийн алдарт яаж Батмунгийн жавхланд Батмунгийн золбоо нар бол одоо энэхүү уралдааныг ингэж сайхан дэлгэрэнгүй үзүүлэхэд бид бүхэнтэй бол одоо хамтран ижилсэн гэдгийг нийт хонгор нутгийн хиймэрлэг төмөндөө бас одоо дуулгая. За ингээд Баян хонгор хайрхан уулын дахлаг их үрцэнгэл наадмын хурдан соёлын нүстний мөрдийн уралдааны өнгөн дээр Баян хонгор аймгийн баян болог сумын аймгийн алдарт яа давуу готрын хурдан алаг үрэ хөдөлсөн яваарэ Баян хонгор аймгийн баян гол сумын отгон баатрын хурдан хадаг тэрүрэ хамгийн хүзүүн дээр Баян хонгор аймгийн өлзий сумын эрдэнэ нотгийн хурдан буурлараа айргийн гурав дээр өвөрхөн аймгийн богод сумын гамбайри хурдан хээрүрэ айргийн дөрөв дээр Баян хонгор аймгийн галуу сумын аймгийн алдарт яаж Батмунгийн зулбоо төргөөтэй журам дурд гал уян дээрээс мордсон говьлтай аймгийн дөнгөн сумын мөнх голтын хурдан хөрөн үрэ айргийн дав дээр гэсэн юм таван үрэ бол одоо тасарсан хамгийн арын зэр дүрэ Сүхбаатар аймгийн асгат сумын буян батгийн өнгөн адуу за асгатын буян бат гэдэг уяач бол одоо Сүхбаатар аймгийн авраг хүлэг шалгаруулах жавхлан жиргийн хурд уралдаанд азраган саарал соёлын төрүүлгэж байсан ийм одоо адуу сайтай аргагүй сайн уяачаа за ингээд хурдан соёлын нүсний мөрдийн уралдааны өнгөний хэдэн бүрний баяр бол одоо яг үндсэндээ хэвээрээ байгаа тугаа өнгөн дээр давуу газрын хурдан алаг үрэ хөдөлсөн яваарэ за түүнийх нь ард тал дээр өнгөрсөн жил одоо аймгийн бэр наадан дайрагдж байсан Саран Баатарын өнгөн адуу эрдэнэ нотгийн хурдан буур дүрэ яваарэ за буур дүрэнийх нь өнгөн дээр мөн одоо аймгийн алдарт яа Саран Баатарын өнгөн адуу баян хонгор аймгийн баян гол сумын отгон баатарын хурдан хадаг тэрүрэ бол одоо хэвээрээ байгаа за буур дүрэнь өнгөрсөн жил аймагт айрагдхад халтар үрэ 8 дурдсан буур дүрэнь өнгөрсөн жил өлзийн наадам төрүүлэхэд саадлын халтар үрэ нь бол одоо айр гэдсэн ийм одоо хурдан адуунуудаа дөрөв дээр бол одоо өвөрхөн аймгийн богд сумын гамбайри хурдан хэрүрэ байгаа за буур дүрэг нэг одоо халтар үрэтэй залгуулж аваачаад хүүхдэн нэг хөлгөмөр бол одоо аваад үлдчихлээ тун хашир хөөхэд байгаа шиг байна за ингээд дөрвөн үрэ нь одоо тасарлаа да дөрвөн азрахан үрэ нь тасарч байгаа юм да холоос ирсэн морин үрэ одоо үлдэж байгаа харагдахын холоос ирээд хоолн жоохон багтаад амралт нь арай давчтуухан байгаа болоо да за ингээд соёлын баранд орж ирэхэд баян хонгор аймгийн баян болог сумын давуу готрын хурдан хуул алаг үрэ төрөө мөрөд орлож баян хонгор аймгийн өлзий сумын эрдэнэ нотгийн буур дүрэ хамгийн үзүүнд ордож баян говийн отгон баатрын хээр үрэ айргийн урд ордсон бол өвөрхөн аймгийн богдын гамбайри хурдан хээр үрэ айргийн дөрөв тордлаа за баян хонгор аймгийн галуу сумын хугуул аймгийн алдарт яаж батмунгийн зулбоо батмунгийн жавхлан дарын тэргүүлдэг журам хурд гал уян дээрээс морсон говьлтай аймгийн дөнгөл сумын мөнх голтын хурдан хөрөн үрэ айргийн тав тордлаа энэ өдрийн наадмыг бас л одоо холоосоорж ирсэн үрэнүүдийн нэг нь бол одоо энэ хөрөн үрэ байлаа
За ингээд Баянгор аймгийн Баян Болгосмын Чойжилсрынгийн зэрэг хүүхдгүүд 6-аас 5 байр хож өргөдөг ба 145 номертэй мордсон Баа цагааны Эрдэнэ нутгийн хордон алтралаг өрөө 6 дуртаж Баянгор аймгийн Баян Лэгсмын Цэдэн дөржийн хордон цохор өрөө 7 дурдлаа. Газрын цохор ихэл одоо хойноос туулсан туулдаа та харайхан харагч чаддаг ингээд 7 дурдлаа. За Галуун сумын одоо морин уралдааны замыг үзэгчтэй байх юм бол одоо харж байгаа өгсдөг уруудтай тавилантай үзүүрлүүгэн бол ихээхэн одоо өгсөж баримт ордог ийм одоо тавилантай нутаг. За тархин дуралдаад байсан Баа цагааны Батгүүгийн хурдан хүрэн үрээ одоо энэ 8-д орж ирж байна. Монгол улсын тодмонлай байж Монгол улсын авраг малчин Батөлцийн утхан усангийн хурдан хэрвээ 9-д хурдлан орж ирж байгааг үзэгчтэй авахан харлаа. За 10-ийн үрээ Баянхонгор аймгийн заг сумын Бадам дөржийн хурдан саарлалаг үрээ орж ирж байна. Уяштын холбооны тэргүүлэгч шүү Инх тавны ган хөлгийн хурдан хүрэн үрээ мөлэн дээр гүрхэн орж ирлээ. Жаргалантын царин дөрчийн хурдан хар үрээ ус отоо сая орж ирлээ. Даваасрынгийн хурдан хээр үрээ ус отоо тархинд орж ирлээ. 14 давын багцаагаар түрүүл одоо ам хүзүүн дээр яваад байсан андуу ташаа зарлагдаад байсан юм байна. За энэ нөгөө алтан тухсын хурдан бүлтэн хээр гэж Баацаганаас мурдсан хээр үрээ орж ирлээ. Өрөнгө хайрхан далааны Наран Имбүүгийн хурдан зэгд үрээ ус отоо мөлэн дээр гүрхэн 15-6-агийн багцаагаар орж ирэх шиг боллоо. За энэ хөө Баянхонгор аймгийн Галуун сумын утаг Баянхонгор хайрхан уулын тахлах хэвэр зингэл наадам аймгийн бүсийн уралдааны хурдан соёлын насны мөрөнд орлоо. За би Баянхонгор аймгийн Хөлзөөт юм харьяат Эрдэнэ ут гэдэг юм байна. За миний соёл ямуу хац өрсөн. Энэ нутгаар байгаа юм аа. А өмнө нь нэг аймагт 3 Баа цагааны төрөө Хөлзөөтийн төрөө Алуу олдруусан юм. Дараа цагаас хойш уулзсан тоомаа. Энэ аймаг алдарсаач Саранбаатар гэдэг нэ унгаа тоомаа. За тэгээ Саранбаатар төвд үнэхээр баярлж явдаг шүү гэж хэлээ. За Баянхонгор аймаг Яцхан сумын баярч нэр чаргал гэж юм байна. Атхамбаатар гэдэг уулзсан Атхамбаатар мөр. Надны үлзэт нэг дөрөв зөвхөсөн. Аймагт нэг амар зөвхөсөн. Тэмөрөө. Баацхан дарс. Саранбаатар аймаг алдарч Саранбаатар унган үрээ. Нэг цэцгэ хөхтөн сүмби. Нэг цэцгэ хөхтөдтэй байлгахт. А Өрөнгө аймгийн богоц бас хүрсэн ирлээ. Өрөнгө аймгийн богоц бэ. Аймгийн алдарч байгаа Амбахан болд гэж хүн байна. Соёолын дөрвөлөө. Ар үрийн галоос баян хонгоргасан бодол усны өөрийн унгаа. За ингэдэг Монголын таныг хүлээн төрөнө өрн зал. Оо энэ газар газрын хурд энэ таван аймгийн нэг 20 ч хуу сумын хурдан хулгууд ирсэн байна. Энэ хангай бас Баянхонгорын хангай бүсийн наадам дээр сайхан уралдаж сайхан хайр төрөө аваад 400 км цаа зорж ирж өрөө минь харагдаж сайхан баяртай байна. Баянхонгор аймгийн Баян Болгосон яриад аймгийн алдарт өгч дагуулрын хул халаг цайлаа. Хариа сайлан төрүүлсэн. Одон өгсөн энэ болохоор Онон Малагийн хөхт Батэлгийн хээр азрахтай эцэг нэгтэй. Өмнө том наадамд оролцсон бай. Энд сайс зэрэгэд байна. Уяа сайлгамаа жигдрээс гаргаж явж байгаа. Баянхоо Баянхонгор хайрхан уулын тахлах эгээр сэнгэл наадмын хурдан соёлын усны мөрдийн уралдаан төрүүлж яригдсан хурдан хөлгүүдийн алтар цолыг дуудлаа. За төрөө мөнгнээгаар Баянхонгор аймгийн Баян Болгосмын аймгийн алдарт юу давг уудрын хурдан хул алаг өрөө одоо тодорлоо. За ер нь одоо төхөөрөмжнүүдээсээ тасарч оролдоод
баран дээр бол одоо тарал төрүүлсэн авто өгөх юм бол тав газрын хурдан хуудас алдаг үрэ хэлхээр байла. Монгол Улсын дотоод мандаа гэж Онгийн Баттулгийн өнгөн авто юм байна. Баян Онгрын үлдээх сумын Эрдэнэ нутгийн буурал гэж өнгөрсөн жил аймагтаа харагдаж байсан хурдан буурал үрэ дараггүй ус одоо буурлын авто гэдгийг баталж ам хүзүүн дурдлаа. Баян Онгрын баян гол сумын Отгон Баатарын хурдан хадаг дээр үрэ айргийн гол дурдлаа. За энэ өдрийн бэр зингэл даадмын их насны мөрдийн уралдааныг ивэн дэтгэн зохион байгуулж мөн одоо хурдан бурмрынхоо Зодог дайлаг ёслолын үйл ажиллагааг төмөн олонтойгоо өргөн дэлгэн сайхан хуваалцсан журам дурдгалын айдын алдарт байж Батмөнхийн Жавхланд бол одоо хурд хурдсан хэрвэний шагналыг ардуулан өгж өрөв гэж байна. За айргийн дөрөвд өрхөн аймгийн богд сумын Гамбайри хурдан хэрвээ хурдсан бол Говьвалтай аймгийн Дөнкөл сумын байж Мөнх Улсын хурдан Хүрэн Мөрийн бол одоо айргийн дав тус тус хурдалж уйсан эдсэн унсан хүүхэд наадамчин олноо байсгалаа. Инга Баян Хонгор аймгийн Галууд сум улсын дэргүүний суманд одоо зохион байгуулагдаж байгаа чвэ. Аймгийн бүсийн уралдаан Баян Хонгор хайрхан уулын дахлах их барьц ингл наадам өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж соёлын усны мөрдийн уралдаан төрүүлж аргадсан төмөн нэхүүдийн алдар цолыг дуудаж шагналыг ардуулан өгж энхүү баяр хүргэлээ. За Баян Хонгор аймгийн Галууд сумын зохион байгуулагдсан Баян Хонгор хайрхан уулын тахлах ихвэр цэнгэл наадам 6 насны хурдан мөрдийн уралдаанаар бол одоо зохион байгуулагдсан байгаа юм. За баг 3 насны мөрдийн уралдааныг үзэгч та бүхэнд энэ бол тоомлон үргэж байна. Ингээд Төв аймгийн Сэргэлэн сумын уяа Зод Уйрын хурдан буруураа Хязаалын насны мөрдийн уралдаанд төрүүлэн гэж төмөн олныг баясгаж байгааг үзэгч та бүхэнд олдон гарч байна. Сүхбаатар аймгийн Онгон сумын Шар урдны бригадаар нутагтай Ядмын Дөвшин бэрийн унган адуу Ам Үзэн Шинжин сумын Мөнх Баатарын хурдан буруураа Айргийн гурвт Галууд сумын Инкватрын хурдан Халиун үрэ журам дурдгал уяанаас одоо хурдлан орж ирлээ. За Жинс сумын уяач Батцүри хурдан Хүрэн үрэ бол одоо Айргийн дөрөв дурдсан бол Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын уяач Наран Эмбүгийн хурдан Шарга үрэ Айргийн тавд одоо тус тус хурдлан уйсан эдсэн үсэн хөөхөд наадамчин олноо байсгалаа. За Хязаалын насны мөрдийн уралдаан Шүдлэн насны мөрдийн уралдаан Таагны уралдааныг бол одоо үзэгч та бүхэнд тоомлон одоо бид бүхэн үзүүлж байна. За учир нь бол одоо Баг 3 насны мөрдийн уралдаанд харьцангуй одоо цөөхөн одоо уралдсан учраас ингээд дээд 3 насны хурдан мөрдийн уралдааныг бүрэн ихээр нь төлөөлж Баг 3 насны хурдан мөрдийн уралдааны баринд орж ирж байгаа уу юулан за алдар цолыг дуудаж шагналыг ардуулан өгж байгааг үзэгч та бүхэнд энэ хөд бэлтгэн үзүүлж байна. За ингээд Төв аймгийн Сэргэлэн сумын уяа Зол Уйрын хурдан буураа Даан Шүтлэндээ Төв аймгийн Сэргэлэн сумын бэр зингэл наадам төрүүлж өсөн юм одоо хурдан үрэ өнөөдөр энэ Баян Хонгор аймгийн Галууд сумын зохион байгуулагдаж байна. Баян Хонгор хайрхан уулын дахлах их бэр зингэл наадам аймгийн бүсийн уралдааны Хязаалын насны мөрдийн уралдаан төрөө мөгнөө дурдлаа. За Шинжин сумын Мөнх Баатарын хурдан буурай хамгийн хүзэн дурдлаж Баян Хонгор аймгийн Галууд сумын 6 дугаар өгийн уугууд журам дурдгалын уяаж Инкватрын хурдан халиун үрэ айргийн 3 дурдлаж Баян Хонгор аймгийн Жинс сумын Батсүрийн хурдан хөрөн үрэ айргийн 4 Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын уяаж Наран Эмбүгийн хурдан Шарга үрэ айргийн 5 дотоо тус тус хурдлан өйсөн эдсэн унсан хөөхөд наадамчин олныг баясгасныг Баян Хонгор аймгийн Галууд сумын нутгийн удирдлагуудын хөө шагналыг ардуулан өгж баяр хүргэлээ. За Баян Хонгор хайрхан уулын тахлах хөвөр цэнгэл наадмын шүдлэн насны мөрдийн уралдаан шанд шалгасан хөлгүүд баранд орж ирсэн. Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын Баяр Магнай хурдан Шарга үрэ хол сайхан дөрүүлж ирээд одоо үзэгчдийн үзүүр дээр ирж одоо тогноос халираад ингээ гадуур дахгүй явчих шиг боллоо. За ингээд ард дээр нь бол одоо Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын Наран Эмбүгийн хурдан Цэр дүрий одоо орж ирж байгааг үзэгчдээ ахан гарч байгаа. За Наран Эмбү уяа Чизалангийн уралдаан тус одоо үрэ харагдулсан. За Цэр дүрий одоо үзүүр дээр дахиад цог тусаад хажууд ишээ ханарсан. За тэр хойгур нь одоо харин Шарга үрэ орж ирсэн. За эн чинь ер нь юу л болоод байна да? Шарга үрэ одоо дахиад үзэгчдийн үзүүр дээр эргэж одоо ханараад бүр одоо гадуур дахгүй явчих шиг боллоо. За ингээд үзүүрийн хоёр үрэ хоёулаа одоо Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумаас зорж ирээд хоёулаа ингээд ханарсан. Арын уран үрэнийх нь өнгөнд Баян Хонгор аймгийн уяач, Баян Хонгор сумын уяач Баяр Тайвны хурдан хэрвээ ингээд төрүүлээ. Азраг төрүүлсэн шүтлэн төрүүлээ. За мөн одоо Галууд сумын Алтан гэрлийн хурдан Завтай Завдруурэ. За Заг сумын Баттэрнгийн одоо хурдан Алаг үрэнүүд одоо тус тус хурдлаа. За нөгөө Наран Эмбүгийн Цэр дүрээ одоо эргэж орж ирээд айргийн дөрөв дурсан бол Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын Баяр Магнай хурдан Шарга үрэ эргэж одоо дахиж хүн хөтлөж орж ирээд айргийн тавд орлоо. За хул тасарсан дулдаа л одоо үзүүрийн хоёр үрэ эргэж одоо тогонд орж ялгаа эргэж усагсаар байгаад айргийн 4 5-аар бол одоо баригдаж байгаа юм байна. За Хайрхан дулааны 2 үрэ өнөөдрийн наадамд одоо үнэнхүү хол тасарсан байсан байна. Хоёулаа сайхан хол ирээд одоо тогон дээр одоо бүдэнсаар байгаад л 4 5-аар баригдлаа да.
За ингээд хөдөлмөрийн насны мөртөө урагтаа дөрүүлж аргасан хурдан хөдөлгөөжийн шагналыг бол одоо хардуулан өгч байна. Баян Хонгор аймгийн Баян Хонгор сумын үеаж Баяр тайвны хурдан хээр үрээ бол одоо төмний ихэнх автан жолоо өргөлжээ. Азаргын урагтаа тус Хонгор азаргаан бол одоо төрөө мөгний турдлуулсан. За Баян Хонгор аймгийн гал утсмын дөрөвдүгээр үгийн үеаж Алтан гэрлийн хурдан Сартай цавдөрөрийн хам үзэн дурдсан бол Баян Хонгор аймгийн заг сумын үеаж Батэрэдвийн хурдан халаг үрээ Хайргийн уралдуулж Өвөрхан аймгийн Хайрхан дулаан сумын үеаж Наран Нимбүгийн хурдан Сартай дээдрэ Хайргийн дөрөв Өвөрхан аймгийн Хайрхан дулаан сумын үеаж Баяр Мөгний хурдан шарга үрээ Хайргийн тав дотоо тоостой сурдлаа. За тав дурдсан Хайрхан дулааны шарга үрээний байшингийн Баян Хонгор аймгийн гал утсны Иргэдийн хурдын дараа Ганбаатарын дүүрэн билэг одоо гардуулан өгч баяр хүргэж байна. За улсын дэргүүний Баян Хонгор аймгийн Галууд сумын том чигт урмын спорт уяштын холбоо иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг дарганы намын газартаа хамтран зохион байгуулж буй Баян Хонгор хайрхан уулын дахлах эгээр цангал наадам аймгийн бүсийн урлагын хурдан дааганы одоо төрөв айргийн дааганууд баранд орж иж байгааг үзэгч та бүхэндээ бол одоо харуулж байна. Баян Хонгор аймгийн Баян Овоо сумын лав сүрэнгийн хурдан хүрэн дааг өнөөдрийн наадам төрөө мөгний дурдж Өвөрхан аймгийн Баттулжи сумын Эрдэнэтийн зэрэг талцан дааг ам хөдөлд дурдсан бол Баян Хонгор аймгийн Баян Лиг сумын уяаж Цэдэн дөрчийн хурдан хүрэн дааг айргийн урал дурдж Баян Хонгор аймгийн Галууд сумын дөрөвдүгээр үгийн уяаж Баатар сүрэнгийн хурдан Сартай Хонгор дааг айргийн дөрөв дурдж Баян Хонгор аймгийн Галууд сумын 5 дугаар үгийн уяаж Далай жаргалын хурдан хул дааг айргийн давд одоо тус тус дурдж уйсан эдсэн унсуу хөхөд наадамчин олноо баясгаж байгаа торгон мөчийг төмний студийн уран бүтээлч хамт олон үзэгч та бүхэндээ энхүү тоомлон үзүүлж байна. За ингээд хурдан дагны уралдаанд төрүүлж аргадсан ирээдүйн нэмэн нөхөдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан хөвж байр хөвж байна. За Баян Хонгор аймгийн Баян Овоо сумаас лав сүрэнгийн хурдан хүрэн дааг 104 номертэй мөрдөж өнөөдөр зурхайд бол одоо тэргүүнд одоо гүйж төрөө магнаагаар тодорлоо. За Өвөрхан аймгийн Баттулжи сумаас ирсэн Эрдэнэ нутгийн хурдан зэрэг талцсан дааг бол ам хөвзөнд дурдлаа. Баян Хонгор аймгийн Баян Лиг сумаас Цэдэн дөржийн хүрэн дааг айргийн гурав дурдсан бол за Галууд сумын дөрөвдүгээр үгийн уяаж Баатар сүрэнгийн Сартай Хонгор дааг 5 дугаар үгийн уяаж Далай жаргалын хурдан хул даагнууд айргийн 4 даваар одоо тус тус хурдан уйсан эдсэн унсан хөөгд наадамчин олноо баясгасныг Баян Хонгор аймгийн Галууд сумын нутгийн удирдлагуудын хөө шагналыг гардуулан өгж баяр хүргэлээ. Баяр Хонгор аймгийн улсын дэргүүний Галууд сумын засаг дарга баяр сайхан байна. За аймгийн дахлагт Хонгор хайрхан уулын маань дахлаг жил болгон уламжлал болгон зохион байгуулагддаг. А энэ жил мөн нар хурд хэшилсэн сайхан жил болж байна. А мөн аймгийн алдарт уяач Галууд нутгийн маань хүү Батмөнхийн Жавхланд Батмөнхийн Залбаат нарын цолны мялалга наадам бас давхар явагдаж байгаа талаас онцлогтой жил болж байна. Хайрхан уулын дахлаханд хүрж ирсэн Баян Хонгор хайрхан уулаараа овголдог Монгол улсад дархан суршд байгаа Галууд нутгийнхан иргэд та бүхэндээ бас баярын мэндийг төвшүүлж Хонгор хайрханы маань авшиг өрийн үрд ургийн урт ч дэлгэрэн батчих болтугай гэж хүсэн гэрэё. Та бүхэндээ баярлалаа. За энэ хөө өргөн үзэгч та бүхэндээ төмний студийн уран бүтээлч хамт олон Баян Хонгор аймгийн Галууд сумын зохион байгуулагдсан Баян Хонгор хайрхан уулын дахлаг эгээр цангал наадам аймгийн бүсийн уралдааны бүрэн эхээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Баян Хонгор хайрхан уулаан дээдлэн шүтсэн Хонгор нутгийн хэмрлэг төмнийг хурдан мөрний басаацгаан хэмэр үнэ дивэх болтугай.
мандах нариг сарын дөтөллүүлж, бандуға ухааныг сэдхэл тадан шуулсын монгол хададын эрхэн сэгдүрин давтанж, энэ тэг орны эмт урумлын арилаг. Эгэлгүй оғаққо сайхны бүтэгтхүн эрхэн тани эргэлзэгү сонголд. Хатан гойл. А бойда апчагам шиц. Тэгвэл шилмэл бойдын хямдралтай суглаатай бойдондаа Монгол хөтөлбөрийг орон даяар эхлүүлсэн байна. Таны худалдан авалт хийсэн үнийн дүнгийн 300 мянган төгрөг тутам нэг суглаа. Азтай нь гэх юм бол Брюс 30 автомашин, мотоцикл, олон олон хамжуулалт таныг хүлээж байна. Танд амжилт төсөй. Баярлалаа. Ой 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 ой, бачаа бачаа. Яс. Баранд явж байгаа юм уу? Оо, харин тийм ээ. Одоо ингэж баранд явдаг цаг өнгөрсөн шттэ. Шууд л гэрээсээ Акмарт цэг юм байна. Манай хятад хилтэй оператороос таны сонголтонд дэмжлэг үзүүлж, чанартай бүтээтгүнийг таны гэрд үнгүй хүргэж өгнө. Гэмадун найдвартай үйлчлэгээ таны сонголт Акмарт цэг юм байна. Анхдагч түүхий дээр хийсэн 100% байгалийн гаралтай. Гурван давхар зузаан, хөвөн зөөлөн, Клиникс Декософт. Нян хэмжигч багжийн тусламжтайгаар суултураас 7654-ын илрүүлсэн бол Домессор цэвэрлсний дараа бүх нян устсан байна. Зөвхөн суултурч гэлтгүй, ван, шал бүх төрлийн гадаргуг дээд зэргээр цэвэрлэн. Шинжлэх ухаанд танигдсан бүх төрлийн нян 100% устгагч Доместос. Баярлалаа айлд таныг урж байна. Хөгжилт айлын компани Номинтал самхийн дуучин Монгол улсын сэргийн дэргүүний ажилтан Дэлгэр мөрөнтэй хамтдаа энэ зуны хамгийн том тоглолттой айлыг байгаль нүрийн мөрөнд дээр зохион байгуулах гэж байна. Хайртайгэр бүл анги хамт олон найз нөхөдтэйгээ хамтдаа айлж хайртай дуучныхаа сэтгэл хөдлөсөн дуунуудыг сонсож айлын амтыг бидрээрээ. Айлын 2019-ний 6-р сарын 19-21-нд Улаанбаатар хотоос хөдөлнө. Айлын сайхныг мэдэрч хамтдаа аялцгаая. Байгаль талаар гэдэг зүгээр банааг нь авъя гэж. Ой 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 ой, бачаа бачаа. Яс. Баранд явж байгаа юм уу? Оо, харин тийм ээ. Одоо ингэж баранд явдаг цаг өнгөрсөн шттэ. Шууд л гэрээсээ Акмарт цэг юм байна. Манай хятад хилтэй оператороос таны сонголтонд дэмжлэг үзүүлж, чанартай бүтээтгүнийг таны гэрд үнгүй хүргэж өгнө. Гэмадун найдвартай үйлчлэгээ таны сонголт Акмарт цэг юм байна. Хөвөн зөөлөн шингээгчтэй бариултай бөгөөд авч явахад авсаархан. Cotex аппликатортой тампон. Та айлмаар байна уу? Тэгвэл та шилмэл бүдэнгаас бүдэнгээ аваад цуглаанд оролцож хосоороо гадаад аялах хэн эзэн болоорой. Бүх зардлыг нь шийтсэн. Хөтөсөн пицца. Тэгэхээр багтаа, бүхий багтаа, салаатай. Цонхоо органик үлсний үйлдвэрлэл. Хадгалах хугацаа 30 хоног. Хэрэглээд тарилсан шавшгүй 10-12 минут хадагаад үйлсээ. Family Pizza. Нян хэмжигч багжийн тусламжтайгаар суултураас 7654-ын илрүүлсэн бол Домессор цэвэрлсний дараа бүх нян устсан байна. Зөвхөн суултурч гэлтгүй, ван, шал бүх төрлийн гадаргуг дээд зэргээр цэвэрлэн. Шинжлэх ухаанд танигдсан бүх төрлийн нян 100% устгагч Доместос. Анхдагч түүхий дээр хийсэн 100% байгалийн гаралтай. Гурван давхар зузаан, хөвөн зөөлөн, Клиникс Декософт. Ой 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 ой, бачаа бачаа. Яс. Баранд явж байгаа юм уу? Оо, харин тийм ээ. Одоо ингэж баранд явдаг цаг өнгөрсөн шттэ. Шууд л гэрээсээ Акмарт цэг юм байна. Манай хятад хилтэй оператороос таны сонголтонд дэмжлэг үзүүлж, чанартай бүтээтгүнийг таны гэрд үнгүй хүргэж өгнө. Гэмадун найдвартай үйлчлэгээ таны сонголт Акмарт цэг юм байна. Оо, та бүхэнд нэг сюрприз задлаа. Бүгдээ Монгол хямдралтай суглаад хөтөлбөрт оролцсноор нэг азтан галт тогооны тавилга. Дахиад нэг азтан Онцлогны өрөөний иж бүрэн тавилга. Дахиад нэг азтан. Зочны өрөөний иж бүрэн тавилга хоцох боломжтой. Танд аз хэмжээг хүсэн ерөө. Баярлалаа.
Гоо сайхан гэдэг зөвхөн ганган чамин гоё сайхан гэж тодорхойлохд бас гадна гоо сайхны эрүүл мэнд чанар стандартыг багтаасан цогц ойлголт болжээ. 2015 онос эхлэн гоо сайхны бүх төрлийн үйлчилгээг бүгд найрамдах Солонгос улсын стандартаар эх орондоо нэвтрүүлсэн гоё медикал имлэг үйл ажиллагааны цар хүрээгээ тэлж олон төрлийн хагалгаа болон тарилга, лазер имчилгээ гэх мэт гоо сайхан эрүүл мэндийн үйлчилгээг цогцоор нь үзүүлж эхэллээ. Эрхэм үйлчлүүлэгч танд таны хамрыг 15 минутын дотор хүссэн хэмжээнд чинь өөрчлөж тэгшлэх филтр тарилгыг танилцуулж байна. Бүгд найрамдах Солонгос улсад 2017 онд үйлдвэрлэгдсэн Аз ТВ-ийн өндөр хөгжилтэй 6 оронд нийлүүлэгддэг хамгийн аюулгүй сөрөг нөлөөгүй бүтээгдэхүүн хэмээн зөвшөөрөгдсөн 5-8 жилийн баталгаатай үр дүнтэй тарилгаар үйлчлүүлэх боломжийг Oil Medical олгож байна. Мөн Hollywood Lips буюу дурбалам харагдах уруул томруулах үйлчилгээг үзүүлж байна. Мөн та бүхэнд бүгд найрамдах Солонгос улсын 2017 оны үрчлээний эсрэг шилдэг бүтээгдэхүүнээр шалгарч шуугиан тариад буй ботокс тарилгыг санал болгож байна. Арьсны 4.5 мм-ийн гүнд хүрч, үрчлээ үүсгэгч суларсан булчингийн үйл ажиллагааг идэвхжүүлнэ. Коллаген болон эластиний төржилтийг гойд эрчимжүүлж, таны арьсыг өргөн чангалж, үрчлээг арилгана. Ботокс тарилга таныг 15 минутын дотор 20 насаар залуу харагдуулна. BSCL Group-ийн ерөнхий захирал Сунха Соо байна. Манай групп нь Oil Medical-тай хамтран ажиллаа 5 жил болж байгаа бөгөөд хамар өндөрлөх болон үрчлээний эсрэг үйлчилгээ, уруул томруулах филтр тарилга зэрэг маш олон сургалтуудыг Сеул хотод амжилттай зохион байгуулсаар ирлээ. Хамгийн аюулгүй өндөр чанартай үйлчилгээг SCL Group болон Oil Medical танд хүргэж байгааг дуулахад таатай байна. Хит тавиагаар бусад лазер аппаратын хурч үйл чадах гүн давхаргад хурч 60-70 градусын халалтыг үүсгэн коллаген болон эластиний төлжилтийг эрчимжүүлэх замаар арьсыг өргөн чангалж, сэвх нөсөө толбыг арилган, арьсыг гайхалтай цайруулах онцгой үйлчилгээтэй шилдэг шин технологийн лазер аппаратаар Монголд анх удаа үйлчилж эхлээд байна. Яг л төрмөл юм шиг байгалийн мэд харагдах 6D хөмсгний шивээс. Урд өмнө зөвхөн битүү шивээс л байсан бол одоо та үсний ширхэг дагуу илүү бодит мэдрэмж төрүүлэх 6D шивээсийг хийлгэх боломжтой болж байна. Америкийн нэгдсэн улсад үйлдвэрлэгдсэн BioTech брэндийн будгаар өөрийн мэд хөмсгийг 4-өөс дээш жилийн мэрэгжлийн туршлагатай гоо сайхамчид шивж үйлчилнэ. Дур булаан төрх Өгүй толгор арьс, үлгэрийн гүнж мэт, цасан цагаан шиг үзэсгэлэнтэй харагдах боломж цасан цагаан тарилгыг танилцуулъя. Дамин CE-ийн аминдийн агууламжаас